Ирсэн бүгчүүдэн танилцуулъя. Аймгийн мөндөд гэрсмийн гэрьяата хүчвийн дэмэр спортын хороо хан хинтийн аварга дэвж аварга төлөв алта констракшн компани бүх Монгол Улсын асалан оюун болдоо. Архангайгийн эрдэнэ болгон самын гэрьяат алдаршсан спортын хороо бүхэлд үхэн дэвж алтан дорнод Монгол компани бүх Монгол Улсын асалан Buur Jamyan олон аймгийн Архангай самын гэрьяат хэл хамгаалах ерөнхий газрын хэлчмийн дэмэр спортын хороо болгон хан бүхэн дэвж жигүүр гранд группийн бүх Монгол Улсын Сайн Ноён Хан аймгийн эрдэнэ самын гэрьяат хэлчмийн дэмэр спортын хороо хан тайшруу хэн дэвж Макс группийн бүх Монгол Улсын Сайн Ноён болдоо. Ховд аймгийн Чандамал самын гэрьяат хүчвийн дэмэр спортын хороо ховд бүхэн дэвж Од группийн бүх Монгол Улсын харцаг бацая. Сэлэн аймгийн Чавхлан самын гэрьяат алдаршсан спортын хороо тав хан бүхэн дэвжээний бүх Монгол Улсын харцаг од гэрэл. Ховд аймгийн Зэрэг самын гэрьяат алдаршсан спортын хороо ховд бүхэн дэвж болгон өгөөч компани бүх Монгол Улсын харцаг баталзээ. Архангай аймгийн Цэнхэр самын гэрьяат алдаршсан спортын хороо бүхэлд бүхэн дэвж нутгийн буян группийн бүх Монгол Улсын харцаг бадарч. Аймгийн Монгол самын гэрьяат алдаршсан спортын хороо Чавхланд бүхэн дэвж явах Монгол Улсын харцаг Мөнгөн Баатар. Цавхан аймгийн Отхон самын гэрьяат даян бүхэн дэвж хаан даатгал компани Монгол Улсын харцаг Бэгцсэрэн. Төв аймгийн Баяндэлгэр самын гэрьяат Дүнжин гэр бүхэн дэвж явал Урхан Багнар үцэд компани Монгол Улсын өсгөдөр начин Батчулуу. Дарнад аймгийн Цагаан овоо самын гэрьяат хүч спортын хороо орны хүчтэн дэвжээний Монгол Улсын начин цогцол дорж. Хойволт аймгийн Сэл самын гэрьяат хан тайшруу хэн дэвж хэлчийн спортын хороо Монгол тамирчин компани Монгол Улсын начин ган толгой. Сэлэн аймгийн Мандал самын гэрьяат алдаршсан спортын хороо тав хан бүхэн дэвжээний Монгол Улсын начин Баян мөнхөө. Цавхан аймгийн Алдархан самын гэрьяат алдаршсан спортын хороо Сандэ группийн бүх Монгол Улсын начин Бадамсрын. Цавхан аймгийн Алдархан самын гэрьяат алдаршсан спортын хороо тэргүүн зориулсан компани бүх Монгол Улсын начин Лаачир. Цавхан аймгийн Баярхан самын гэрьяат цавхан бүхэн дэвж Сасагтхан группийн бүх Монгол Улсын начин Баасан дорж. Аймгийн Мөнхан самын гэрьяат хэлчмийн дэмэр спортын хороо Чавхланд бүхэн дэвжээний Монгол Улсын начин Батчаргал. Хөвсгөл аймгийн Шинэтэр самын гэрьяат хүсгэлийн хүчтэн бүхэн дэвж Эрдэнэ сувар компани Монгол Улсын начин Хан Хуйг. Дарнад аймгийн Дашвалбар самын гэрьяат аваргач спортын хороо орны хүчтэн бүхэн дэвж Бүрэн дуулаг компани Монгол Улсын начин Анар. Архангай аймгийн Бацэнгэл самын гэрьяат алдаршсан спортын хороо бүхэлд бүхэн дэвжээний Монгол Улсын начин Шинбаатар. Хөврхангай аймгийн Хожир самын гэрьяат алдаршсан спортын хороо их Монголын хүчтэн бүхэн дэвжээний Монгол Улсын начин Чимэд дорж. Хөвсгөл аймгийн Галт самын гэрьяат өсгөлийн хүчтэн бүхэн дэвж явах Монгол Улсын начин Хөгчрэнгэр. Олон аймгийн Сэлэн самын гэрьяат болгон хан бүхэн дэвж Хэмээн группийн бүх Монгол Улсын начин Амар сайхан. Цавхан аймгийн Их уул самын гэрьяат даян бүхэн дэвж Эдрийн тэжлэр группийн бүх Монгол Улсын начин Чимэд Бандан. Хойволт аймгийн Чандамал самын гэрьяат хан тайшруу бүхэн дэвж Монгол Улсын начин Ишиг Баатар. Олон аймгийн Гурван болог самын гэрьяат алдаршсан спортын хороо болгон ханган хүчтэн дэвжээний Монгол Улсын начин Батэрдэн. Төв аймгийн Сүмбэр самын гэрьяат алдаршсан спортын хороо Дүнжин гэр бүхэн дэвжээний Монгол Улсын начин Ганжад. Олон аймгийн Гурван болог самын гэрьяат алдаршсан спортын хорооны Монгол Улсын начин Амар Жаргал. Баян хонгор аймгийн Заг самын гэрьяат хонгор нутаг бүхэн дэвжээний Монгол Улсын начин Цэрэн Догтох. Хөвсгөл аймгийн Их уул самын гэрьяат хүсгэлийн хүчтэн бүхэн дэвж сүлд спортын хорооны Монгол Улсын начин Давг Очир. Хөвсгөл аймгийн Цагаан самын гэрьяат аймгийн Урсарслан Бат Төвшин. Аймгийн Монгол самын гэрьяат аймгийн Урсарслан Баяр Хөө. Архан аймгийн Баян өндөр самын Могол хонгор нутаг бүхэн дэвжээний бүх аймгийн Урсарслан Эрдэнэ Хөө. Тархан аймгийн Шаран самын гэрьяат аймгийн Урсарслан Очир Бат. Хойволт аймгийн Сэл самын гэрьяат аймгийн Урсарслан Тангад. Аймгийн аймгийн Цэнгэл самын гэрьяат аймгийн Урсарслан Бэрэк. Олон аймгийн Могд самын гэрьяат аймгийн Урсарслан Сүхбат. Төв аймгийн Баян Чандамал самын гэрьяат аймгийн Урсарслан Ууган Баяр. Дарнав аймгийн Сайн Шан самын
гариат говьт аймгийн тонгосмын угуулуг аймгийн асуулан сумын жолоо. Олон аймгийн хотгондөр сумын гариат уг аймгийн асуулан хайшвата. Ховд аймгийн боён сумын угуулуг аймгийн асуулан батсайхан. Ховд аймгийн дарив сумын гариат уг аймгийн асуулан тайван. Савхан аймгийн сонгон сумын гариат уг аймгийн асуулан Ганбаатар. Болон аймгийн орхон сумын гариат уг аймгийн асуулан Дөмөндэмбэрэл. Өмнөг аймгийн ноён сумын гариат уг аймгийн асуулан Няма. Ховд аймгийн болгон сумын гариат уг аймгийн асуулан Бадамгарав. Торнод аймгийн цагаан овоо сумын гариат уг аймгийн асуулан Ариумөрөн. Торног аймгийн ариг сумын гариат уг аймгийн асуулан Бямбодорч. Баянгор аймгийн Баянгор сумын гариат уг аймгийн асуулан Батсангэл. Ховд аймгийн Манхан сумын гариат уг аймгийн асуулан Мөнхөдөө. Архангай аймгийн Батсангэл сумын гариат уг аймгийн асуулан Зоригтбаатар. Баянгор аймгийн Баянгол сумын гариат уг аймгийн асуулан Батамгалан. Торнод аймгийн Болгон сумын гариат уг аймгийн асуулан Шинзөрөг. Савхан аймгийн Ургамал сумын гариат уг аймгийн асуулан Өсөхбаяр. Савхан аймгийн Завханмандал сумын гариат уг аймгийн асуулан Муртбаяр. Хөвсгөл аймгийн Бүрэн Дутх сумын гариат уг аймгийн асуулан Баасанжав. Баянгор аймгийн Баянгол сумын гариат уг аймгийн асуулан Баянмөнхөө. Архангай аймгийн Хашаад сумын гариат уг аймгийн асуулан Мөнхөрдөн. Сэлэн аймгийн Баруунбүрэн сумын гариат уг аймгийн асуулан Тулга. Баянгөлгийн аймгийн Алтай сумын гариат уг аймгийн асуулан Еркэ Булаан. Овс аймгийн Өндөр хангай сумын гариат уг аймгийн асуулан Дутгачаргал. Хөвсгөл аймгийн Шинэдэр сумын гариат уг аймгийн асуулан Сандагдорж. Тархан аймгийн Шарангол сумын гариат уг аймгийн асуулан Эрдэнэчилөө. Хөвсгөл аймгийн Цагаангүр сумын гариат уг аймгийн асуулан Жаргалбат. Архангай аймгийн Цэнхэр сумын гариат уг аймгийн асуулан Цогтэрдэн. Говьт аймгийн Дэлгэр сумын гариат уг аймгийн асуулан Сайхан Жаргал. Сэлэн аймгийн Баянгол сумын гариат уг аймгийн асуулан Ууган Даваа. Хөвсгөл аймгийн Бүрэн Дутх сумын гариат уг аймгийн асуулан Хайширдэн. Овс аймгийн Малчин сумын гариат уг аймгийн асуулан Сүрэнжав. Хэнти аймгийн Баянмөнх сумын гариат уг аймгийн асуулан Наранбаатар. Овс аймгийн Тэс сумын гариат уг аймгийн асуулан Хүрэлсөх. Торнод аймгийн Баянгол сумын гариат уг аймгийн асуулан Төрмөнх. Хэнти аймгийн Дэлгэр хаан сумын гариат уг аймгийн асуулан Азсая. Архангай аймгийн Дарай сумын гариат уг аймгийн асуулан Ганбат. Олон аймгийн Сайхан сумын гариат уг аймгийн асуулан Ганбаатар. Төв аймгийн Өндөр Ширээ сумын гариат уг аймгийн асуулан Хөдрүүлэг. Болон аймгийн Хотгондөр сумын гариат уг аймгийн асуулан Цогтгэрэл. Өвөр хангай аймгийн Хархорин сумын гариат уг аймгийн асуулан Наранбаатар. Сүхбаатар аймгийн Онгон сумын гариат уг аймгийн асуулан Өсөхбаяр. Сэлэн аймгийн Мандал сумын гариат уг аймгийн асуулан Баярбаатар нарын зэрэг Улс аймгийн алдаршсантай 256 бүх зодголохоор хүрэлцэн ирээд байна. Сайн барилдааны ерөнхийдс Архангай аймгийн болгон сумын гариат Монголын үндэсний үхэн холбооны дэрвэлшин шүүн Монгол Улсын гард аригчаа. Хөлийн зэц Архангай аймгийн дөрвөлан сумын гариат Монгол Улсын эчин цог гэрэл. Төв аймгийн Сэргэлийн сумын гариат Монгол Улсын эчин төвшин санаа. Өвөр хангай аймгийн Сан сумын гариат Монгол Улсын эчин Түмэндээ. Сэлэн аймгийн Баруунбүрэн сумын гариат Монгол Улсын Өсөхбаяр эчин Бүранбаатар. Сайн Ноён барилдааны гарын дагаар улсын тэргүүн гарында даваа зэрэг улсын ахлах гарында Түмэндээ. Сайн Ноён Монгол Улсын даян аварга Buur Jamyan алдаршсан Жамьян аваргын мэндэлсний 120 жилийн зориулсан аварга сулны хүндэтгэлийн барилдаанд улсын хурлын дарга гомживын зандан шатар хүрэлцэн ирлээ. Сайн Ноён барилдааны засуулаар улсын хүндэт засуул улсын бүх цоллооч буруу. Монгол Улсын соёлын сэтгэлтэн хадим буруу. Монгол Улсын алхах засуул Алтайбаатар. Улсын алхах засуул Баяраа. Улсын алхах засуул Жанчуудорж. Улсын алхах засуул Цэрэндаваа. Улсын засуул Баярбат. Улсын засуул Мөнхбаатар. Улсын засуул Дарьсүрэн. Улсын засуул Хэмбат. Улсын дэд засуул Лажинсүрэн. Улсын засуул Бүрүүдорж. Засуул Ганзөрөг. Сайн барилдааны эмчээр их эмч улсын алхах засуул Шарав. Эмч инх хоёр нар жилхад бэлмэлсэн байна. За богчул засуул сэтгэл зовлтан суулгаж байна.
За Buur хэмээн алдаршсан Нацагийн Жамьяны аваргын мэндэлсний 120 жилийн өнөрөмжөт Монгол Улсын аварга солны хүндэтгэлийн барилдаан төрөлцсөн ирсэн хүндэж очтон дахин танилцуулъя. Монгол Улсын их хурлын дарга даян гомбол явын зандан шатар улсын хурлын эрхэм гишүүн Монгол Улсын Г.Батбаяр Монгол Улсын гавьяат тамирчин Монголын үндэсний бүхэн албаны тэргүүн Монгол Улсын дархан аварга Бадманын бөөгийн барildaan за аймгийн харгалсан гавьяат Монгол Улсын Г.Батбаяр Монгол Улс Орсын албаны улсын гавьяат тамирчин Монгол Улсын даяар дурсах далай даян дархан аварга шинжилгээ ухааны доктор хорлоогийн баян мөнх аварга Архангай аймгийн Батсангал гавьяат алдаршсан спортын орооны дарга Монгол Улсын гавьяат тамирчин Монгол Улсын дархан аварга хоронда Г.Өсөхбаяр Buur Jamyan Avargын зэхөө за улсын хурлын гишүүн асан манай бас Buur Jamyan Avargын шавь нарын нэг арднаас өмбөрлийн гончиг дорж Монгол Улсын их хурлын гишүүн Тэмүүлэн заавчлаараа за Buur Jamyan Avargын хөргөн манай гэлэгжимцгой сүрэлцэн ирсэн маань Архангай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Архангай аймгийн үндэсний бүхэн албаны тэргүүн Г.Өсөхбаяр дарга хүрэлцэн ирсэн байна. Архангай аймгийн захир сумын удирдлагууд бас хүрэлцэн ирсэн байгаа. За түүнээс гадна өнөөдөр бас аваргын гэр бүлийнхэн хүрэлцэн ирсэн байгаа. Би одоо өөрийнхөө таньж байгаагаар захаасан танилцуулъя. Тэгээд орхисон байвал бас уучлаарай. За Монгол Улсын үндэсний спортын гавьяат мастер Монгол Улсын даяар дурсах далай даян дархан аварга бадам дөргийн төвдөн дөрж аваргын отхон жулуун хүрэлцэн ирсэн байгаа. За Говьлтай аймгийн Жаргалан сумын гавьяат Монгол Улсын дархан аварга Шарвын Батсүр аваргын охин наран туягч хүрэлцэн ирсэн байгаа. За Төв аймгийн Эрдэнэ санд сумын гавьяат Монгол Улсын дархан аварга жигжидийн мөнх бат аваргын гэргийн тамирчин хүрэлцэн ирсэн байна. За Монгол Улсын даян аварга Нацагийн Buur хэмээн алдаршсан Нацагийн Жамьян аваргын охин насан дохтохгч хүндэттэй зуудал заларсан байна. Танд баяр хүргье. За олон түмэндээ луугны хэмээн алдаршсан гасан хүүгийн вандан аварга Архангай аймгийн Батсангал гавьяат вандан аваргын зээх Монгол Улсын гавьяат тасгалжуулагч бүхэн сан барилдааны дэлхийн аваргын мөнгө медальт Чойнхоржин базар сүрэн хүрэлцэн ирсэн байна. За Монгол Улсын даян аварга Булган аймгийн Сайхан сумын гавьяат Сэрэтрийн Цэрэн аваргын охин даваажи өгч хүрэлцэн ирсэн байна. За Өсгөл аймгийн Цагаан үрсмийн гавьяат Монгол Улсын Г.Батбаяр Монгол Улсын гавьяат жүжигчин Монгол Улсын дархан аварга дарийн дамтан аваргын гэргийн Цэрэн дулуум өгч хүрэлцэн ирж байна. Танд баяр хүргье. За мөн Өсгөл аймгийн Цагаан үрсмийн Уйлган голын ууган аварга Жамсрангийн Цэвэн арвудан аваргын охин Баярма хүрэлцэн ирсэн байна. За мөн Өсгөл аймгийн Цагаан үрсмийн гавьяат Хуран мэгт аварга Чойжлийн Бээжин аваргын охин Нямсүрэн Ханцүрэн нар хүрэлцэн ирсэн байна. За Монгол Улсын хүчит аварга Тавг цэрэнгийн Хадбаатар аваргын хүү даваажив мөн хүрэлцэн ирсэн байгаа. За тэгээд манай Buur Jamyan аваргын цэнцэр хадуу төрөл төрөсөд түүний дотор Монгол Улсын харцаг гэлэгжимцэн Батбаяр тэргүүтээ одоо өрөвдмийнхэн
барилдааныг хамтран зохион байгуулж байгаа. За ингээд Монгол өвхийн аварга цолны хүндэтгэлийн барилдаан Buur Jamyan Avarga мэндэлсний 120 жилийн ой тохиолдуулан эрхэм хүндтэй чочоддоо аваргуудын гэр бүл өр хүүхдүүдэд энэ төрөлцсөн ирсэн нийт үзэгчид өгчүүдийнхээ өмнөөс дахин халуун талархал илэрхийлж сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. За ингээд эрхэм хүндтэй чочод аваргуудаа зориулж уртын сайхан дуурай мэдгээд өвшүүлэх уран бүтээлчдийн тав бүхнийхөө хүндэтгэлтэйгээр урьж байна. Архангай аймгийн Батсангал сумын угуул үндэсний урлагийн их театрын дуучин Монгол Улсын ардын жүжигчин Норов Банзадын нэрэмжит уртын дуудуул аштын улсын уралдааны тэргүүн байрын шагналт уртын дуучин Г.Батбаяр урьж байна. Архангай аймгийн Далай сумын угуул Борин хуурч Баатархөө Монгол Улсын эргөр барцаг дугаар идоны мэлчгээр хүндэшүүлсэн Архангай аймгийн Батсангал сумын угуул үндэсний хааны дуучин за энэ Монгол Улсын нэртэй эргөр барцаг Монгол Улсын соёлын тэргүүний зөвшөөрсөн Г.Батбаяр болон Архангай аймгийн Далай сумын угуул үндэсний хааны дуучин
Баатар хуурцаг өргөдөж дэжсэн олон гэрэл төсөж алуун баяр ургасан сөжин тэргүүний зөвшөөрсөн. За зүүн баруун талын засуулууд барингислээрээ хүндэсний спортын гавьяат мастер Монгол Улсын даян аварга ард олныхон дунд Buur хэмээн алдаршсан Нацагийн Жамьяны аваргын мэндэлсний 120 жилийн зориулсан Монгол Улсын аварга цолны хүндэтгэлийн барилдааны нэгийн даваа эхлэхэд бэлэн боллоо. Мохин барилдааны нэгийн давааны зүүн талын тэргүү мөгнөд хэнтэй аймгийн мөндөлгөрсөн хрият аваргууд клуб хэнтийн аварга дэвчэний хол сингэрслэн оюун болд. Баруун талын тэргүү мөгнөд Архангай аймгийн булгансан хрият алдаршсан спортын хороо бөхөлөх дэвчээ алтан дорнод Монгол компани бүх хол сингэрслэн бүрүүдавг. Хол сингэрслэн оюун болд та Архангай аймгийн харин Г.Батбаярын батсая. Хол сингэрслэн бүрүүдавгтай дорнод аймгийн цагаан аваа сумын зам болор ирдэн. Хол синзан Г.Өсөхбаяртай Архангай аймгийн хангай сумын зам дэлгэр хишиг. Хол синзан соронзон болдтой Архангай аймгийн хашаат сумын зам наран цогт. Хол син харцаг батсаяатай Архангай аймгийн жаргалан сумын зам шижирбат. Хол син харцаг одгэрэлтэй Архангай аймгийн цахир сумын зам насан баяр. Хол син харцаг батөлзэйтэй Архангай аймгийн цахир сумын зам батсагт. Хол син харцаг батөлзэйтэй хөвсгөл аймгийн цагаан үр сумын зам баян баатар нар Бохин барилдааны нэгийн даваан хүчилэн барилдаар ханаагарсан байна. Сайн үндэсний спортын гавьяат мастер Buur хэмээн Монгол Улсын даян аварга Нацагийн Жамьяны 120 жилийн дэлгэр хишиг. Хол синзан соронзон болдтой Архангай аймгийн хашаат сумын зам наран цогт. Хол син харцаг батсаяатай Архангай аймгийн жаргалан сумын зам шижирбат. Хол син харцаг одгэрэлтэй Архангай аймгийн цахир сумын зам насан баяр. Хол син харцаг батөлзэйтэй Архангай аймгийн цахир сумын зам баттохтох. Хол син харцаг батарштай Г.Өсөхбаяр аймгийн цагаан үр сумын зам баян баатар. Хол син харцаг мөнгөн баатартай Ховд аймгийн мөс сумын зам батуулд. Хол син харцаг мэгд сүрэнтэй Архангай аймгийн цахир сумын зам ган зориг. Хол син Г.Өсөхбаяр начин батчулуунтай Завхан аймгийн Завхан мандал сумын зам жигжид сүрэн. Хол син начин цогцолдорчтой Ховд аймгийн дарив сумын зам батнасан. Хол син начин хамтлагтай Ховд аймгийн барилдааны нэгийн даваанд Улсын орсон оюун болд залуух батсаяатай барилдааны нэгийн даваанд нолтаарсан барьцлуулсан цаарайван. Үндэсний спортын гавьяат тамирчин Монгол Улсын даян аварга Нацагийн Жамьяны мэндэлсний 120 жилийн зориулсан Монгол Улсын аварга султнуудад өндгөл үзүүлэх Улс аймгийн алдаршсан очид 256 бүхэн барилдааны нэгийн даваа үргэлжилж байна. Улсын орсон оюун болд залуух батсая хоёрын барилдаан гэлэг синжигний барьцтай хоёр бүх талбай болж байна. Улсын харцаг мэгд сүрэн бүхэн барилдааны нэгийн даваанд сумын зам ган зэрэгтэй нолтаарсан бугуун дээрээс натгавраад авчээ. Улсын харцаг мэгд сүрэнгийн барилдаан дэлгэцний баруун гаралд барилдаалтай барилдаа үргэлжлүүлж сэрэмэн. Улсын харцаг одгэрэл бүхэн барилдааны нэгийн даваан сумын зам насан баяртай нолтаарсан барилдаж байгаа. Улсын зам соронзон болд Архангай аймгийн хашаат сумын бүх сумын зам наран загттай нолтаарчээ. Улсын зам соронзон болд сумын зам наран загт хоёрын барилдаан сая дэлгэцэн дороод өнгөрлөө. Булган аймгийн бүр гангайсан барилдах Монгол Улсын зам Сайн Ноён Хан сумын зам дэлгэр хишигтэй бүхэн барилдааны нэгийн даваанд нолтаарсан барьсан дэрэгүү явна. Улсын харцаг одгэрлийн барилдаа элэг үлсний барьсан дөрч яваад нэг сугдаж яваад барьсан алдчихж байна. Улсын харцаг бодорч бүхэн барилдааны нэгийн даваан сумын зам баян баатартай нолтаарсан барилдаж байгаа. Саасан талд Монгол Улсын төрийн гүйцэлээ. Архангай аймгийн цэнхэрсэн барилдаа хөлөг төвжэнийг Монгол Улсын харцаг мэгмарын баатарч залуух баян баатараар нэг давлаа. За бүрэг давгарсан синжигний ирсэн сагсэрчний баруун талд авирах гадаа туудлаа.
залуу болор эрдэнэ төрөлтөөр сууж барилдаж байна. Улсын арсан барилдаан болор эрдэнэ хоёрын барилдаан санжигны барилдаа барилдаа өргөжсөн юм. Ховд аймгийн зэрэгсэн барилдаан улсын арсан хоёрын баталцгийн барилдаан санжигны барилдсан дөржтэй. Олон аймгийн Архангайс барилдаан Монгол Улсын замын сайхан Г.Өсөхбаяр давж сумын зам дэлгэр шиг өвдөшрөдлөө. Хэмээнгийн хамт дэлгэрсэн Архангай аварга дэвжээний дэрэгдэх аварга төлөвийн бүх Монгол Улсын залуу орсон ингэдэгсэн оюун болдоо. Залуу бацягаар нэгдүүлээ. Улсын арсан баталцаа бүх юм барилдаан нэг эндээ сумын зам баттагдах тоололт арсан барилдаж байгаа хоёр бүх юм барилдаан элэг үлсний барьсан дөрвсөн. Улсын арсан Монгол баатрын барилдаан сумын зам баттагдах тоололт арсан хоёр бүх юм барилдаан элэг үлсний барьсан дөрвчээ. Сагватрангийн улс барилд алдаршсан хорны улсын арсан чарын Монгол баатрын барилдаан элэг үлсний барилдаан өргөжсөн юм. Улсын арсан мэгсрэнгийн барилдаан улсын арсан мэгсрэнгийн даванд сумын зам гандэрх тоололт арсан хоёр бүх сэдэрлээ. Улсын чин тогтолдорж өгөх барилдаан нэг энд арсан барилдаж байна. Улсын арцаг төрлөө сумын зам асан баяр хоёрын барилдаан элэг үлсний барилдаа боловсон. Ховдонгийн жанданаас барилдах улсын арцаг сумын зам шижир баталгаалт арчээ. За барилдааг сурагчийн гол дотоод өвдөглөлч байна. Улсын арсан барилдааг залуух болор эрдэнэ нэгдүүлээ. Алдаршсан спортын улсын арсан Монгол баатар сумын зам баталдаар нэгдүүлээ. За батал сая барилдаанд хөмрө дөрөөр барьцаалдад орнорч байна. Улсын чин тогтолдорж сумын зам батнасан хоёрын барилдаан барьсан дөрөөгөө юм. Цаатаагаас 13 жилийн өмнө улсын чин цолыг өртөж байсан бүх улсын чин тогтолдорч аймгийн харгалсан марьяат Монгол Улсын гавьяат тамирчин улсын зан очрын от гэрлээр тавдавж Монгол Улсын эсэн золон дурсан 2000 оны бүх цэргийн баярын адамдад төрүүлэл цэргийн гарсан цолыг өртөж байсан олон жил тогтмол амжилттай сайн барилдаж байгаа чин Ховд аймгийн зэрэгсэн марьяат Монгол Улсын арцаг баяр хүүгийн баталцыг давлаа. Улсын баталцыг сумын зам батагдахаар давлаа. Сэлэнг аймгийн жавхан марьяат улсын арцаг от гэрэл давлаа. Улсын өсгөдөр начин бачдын бүх юм барилдааны нэг энэ даванд сумын зан жиг сүрэнтэй онолтой арсан барилдаж байгаа. Үндэсний спортын гавьяат тамирчин олон түмэндээ Buur Jamyan алдаршсан Нацагийн Жамьяны мэндэлсний 120 жилийн зориулсан Монгол Улсын аварга салтай богцоод түн төлөвлөх барилдааны нэг энэ даваа үргэлжилсээр байна. За Монгол төрийн баярын наадамд 2 удаа 10 давд төрүүлсэн, 1 удаа 9 давж үзүүлсэн. Улсын баярын наадмын дэвжээнд олон жил өндөр амжилт гаргаж барилдсан бүх олон түмэндээ Buur Jamyan алдаршсан Нацагийн Жамьяны аваргыг 1969 онд Монголын төрөлсөг өндрөөр үнэлж үндэсний спортын гавьяат мастер цолыг тухайн үед олгож байсан. Түүхтэй Buur Jamyan Avarga 1946 онд улс авсгалын 25 жилийн ойгоор 47 насндаа улсын зан жанжи мэждээр тав давж шөвгөрч байсан. Тэрийг баяр наадамд 47 наснаа шөвгөрч байсан юм бөхөө. Улсын чин батам сүрэнгийн барилдаан санжигны барилдаа барилдаа өргөжлөсөөр явна. Улсын зан саран замбалдын барилдаан зүүн талаар онцлогоо барилцаад авсан. Улсын зан саран замбалд Архангай аймгийн ашаасан барилд улсын чин өмсдөг Хүрлбаатарын хүүтэй барилдаж байна. Наран зогттой барилдаж байна. Хүрлбаатар зам бол начин бол 1986 онд ардын авсгалын 65 жилийн он баярын наадмаар Монгол Улсын эсэн цолыг өртсөн.
олон томолод Архангай өмсдөг хүрлээ гэж ярьдаг. Улсын чин зогсолдорж сумын зам батнаас хоёрын барилдаан сэнжигний барьцтай болоод авсан. Улсын чин жимэдэрж бүхэн барилдаан нэг энэ даван сумын зам Батбаярынтай онолтаарсан улсын чин өгчрөнгөр энэ даван сумын зам Батбаярынтай өчүүлсэн барилдаж байна. Улсын чин зогсолдорж сумын зам батнасан хоёрын барилдаан барьцадарсан. Улсын чин лавсрынгийн ган толгой хэм барилдааны нэг энэ даванд сумын зам амар сайхантай онолтаарсан барилдаж байгаа. Улсын чин батнамсрын сумын зам Сүхбаатар хоёрын барилдаан гэлэг үсэнжигний барьцтай барилдаан үргэлжилсээр явна. Архангайгийн батсан гэлсэн Мариат бүхэлдэгтэй бичээний улсын чин Шинбаатар сумын зам нямсрынгээр давлаа. Алдаршсан спортын ороо бүхэлдэгтэй бичээний улсын чин Шинбаатар даваад өгтөрчвэн. Улсын зам саран зам болдо Архангайгийн ашаатсан Мариат улсын чин Хүрэлбаатарын сумын зам наран зогтоо онолтаарсан барилдаж байна. Даваа ачарна чин дамжаад ард нь гарчлаа та. Улсын чин даваа ачаар сумын зам данзан эрэгчтэй барилдаж байгаа дундуу аймгийн сайхан болсон Мариат сумын зам данзан эрэгч. Улсын чин даваа ачаартай барилдаж байна. Заавар дуур ашиж мордож өвдөглүүлчлээ. Хөвсгөл аймгийн их улсын Мариат сүлдэвийн давар спортын орооны бүх улсын чин Батбаярын даваа ачаар дундуу аймгийн сайхан болсон бүх сумын зам данзан эрэгч гарныг давлаа. Бэгсрэн харцагныг өрөөлдө сүүлих гадаа туудлаа улсын ярцаг бэгсрэн сумын зам ганц эрэгтэй барилдаж байгаа. Гарын талдаа тэржигтэн тохиолдуулчлаа. Төвэмгийн сүмбөрсөн Мариат алдаршсан спортын ороо дүнжин гарав дэвжээний улсын чин ганжад сумын зам болдватраар нэг давлаа. Улсын чин зогсолдорж сумын зам батнасан хоёрын барилдаан сэнжигний барьсан дүрчилдаа явна. Улсын ярцаг бэгсрэнгийн барилдаан сэнжигний барьцтай барилдаа үргэлжилсээр байна. Улсын ярцаг бэгсрэнгийн даван сумын зам ганц эрэгтэй өжүүлсэн барилдаж байгаа. Монгол аймгийн цэс Мариат улсын чин ган толгойн даван сумын зам амар сайхантай онолтаарсан амар сайхан эдэг үсний барьсан дүрлээ. Улсын чин амар жаргалтай Архангай аймгийн нарийн тэрс Мариат улсын ярцаг даваа даржийн хүү жодоо барилдааны олон улсын хэмжээний мастер сумын зам төмөр хүлэг онолтаарчээ. Монгол улсын ярцаг чогсон үндэсний даваа дарж ярцаг бол одоо 1964 онд дөрсөн алдарт луу жилдэнгүүтээ одоо нэгэн үед барилдаж явсан. Биеэр жижигддэг одоо тун нэгт барилдаантай сайхан барилдаг өгөхөөсөн. 1990 онд Монголын улс төвчөөний 750 жилийн огор улсын зам амгаагаар шууд 6 давж одоогоор Монгол улсын харцаг сулны улсад янгаж байсан. 1994 онд улсын чин лавсрынгээр 5 давж байсан. Улсын ярцаг даваа дарж улсын чин амар сайхан энэ даванд сумын зам хишиг дэлгэртэй онолтаарч Дорногоо аймгийн айрыг сумын бүх сумын зам хишиг дэлгэртэй онолтаарсан. Өгчрөнгөр чин гарын талдаа дэрчгт өвдөглүүлчлээ. Улсын чин өгчрөнгөр сумын зам Батбаярын нэг давлаа. Дорнод аймгийн дашил борсон Мариат Монгол улсын чин анарын барилдаан элэг үсний барьцтай барилдаан өргөжсээр явна.
үндэсний спортын гавьяат тамирчин Нацагийн Жамьяны аваргын мэндэлсний 120 жилийн зориулсан Монгол Улсын аварга салтнуудад хүндэтгэл үзүүлэх барилдааны нэгийн даваа үргэлжилсээр байна. Бадам сөрнөчин баруун талд Монголлоо. Сумын зан Сүхбаатартай барилдаж алсын шуудганы барьсан дөрсөн Сүхбаатар баруун талд зөрүүлээ давхар тогсон. За давхар ачаад тохоод мөгийн гүцээлээ. Сумын зан Сүхбаатар улсын чин бадам сөрөнгөөр давлаа. Улсын чин хоёрыг бүх юм барилдааны нэгийн даваа сумын зан содном жамстай онолтой арсан барьсуулаасалдаа жабна. Улсын чин амар жаргал жодоо барилдааны олон улсын хэмжээний мастер сумын зан төмөр хөлөг хоёрын барилдаанд албай гололч явна. Улсын чин жимэд бандам бүх юм барилдааны нэгийн даваа сумын зан боён дөхтөө онолтой арчаа. Архангай аймгийн нарийн тээсэн хариат бүхэн жодоо барилдааны олон улсын хэмжээний мастер сумын зан төмөр хөлөгтэй онолтой арсан улсын чин цагзалдарж сумын зан батнасан хоёрын барилдааны үлсний барьсан дөрсөн улсын чин жимэд бандан сумын зан боён дөхт хоёрын барилдаанд албай гололч явна. Чогжин үндэсний даваа дөрж орцгийн хөө саавынхаа удам залгаж бүхэн жодоо барилдаанаар улс их орныхоо нэрийг төв дэлхийн тэмцээнд гаргаж өрөлдөж байгаа. За энэ үндэсний бүхэн барилдаанаар ч гэсэн сумын золтой өгчүүдийн улсын чин амар сайхан элэг үлсний барьсан сайжныг дунгуйлж татаад нэлээд тэнцвэрлдэг дуулагдтолоо гарч өрөлдөдөг юм бөх байгаа. Улсын чин цагзалдарж сумын зан батнасан хоёрын барилдаан элэг үлсэн жигний барьсан дөрч өрөлдөхөр боллоо. За нэгийн давааны өргөжлөлд аймгийн хурц арслан гудгарч ирцгээж байна. Улсын чин сэрэн догтох бүхэн барилдаан нэгийн даваан сумын зан бэмбчл унтай онолтой арсан хоёрыг барьсадарлаа. Улсын чин жимэд бандангийн барилдаан барьсан дөрөөгөө явсан сумын зан боён догтохтой үжүүзэн барилдаж байгаа. Улсын ярцаг батсигийн барилдаан дөрвөлүүлсэн давуулаа барилдаас мушгаа түрээд хөөлөө давлаа. Ховд аймгийн жандамс мөрөд од группийн бүх Монгол улсын ярцаг батсия давлаа. За хөлдөө ухтан дагуулад очиж байна. Улсын чин баян мөнгө давлаа. Сэлэнг аймгийн мэндэлсний алдаршсан спортын орооны бүх улсын чин жотонгийн баян мөнгө давлаа. Жотонгийн баян мөнгө нэг давж байна. Ховд аймгийн жандамс мөрөд дотоодын цэргийн 804-р салбар од группийн бүх улсын ярцаг батсая даваад өгдөрлөө. Улсын чин анарын барилдаа элэг үлсний барилдаа барилдаа өргөжлөсөөр явна. За ухаан аймгийн баян хайрхалсан мөрөд Монгол улсын чин гамбалдын баасан дорж сумын зан мөнгө эрдэнээр давлаа. Сүхбаатар аймгийн мөнгө хаансан мөрөд улсын чин Болдбаатарын бачиргал сумын зан чин зэрэг орныг давлаа. Аймгийн урд сарсан очирвот бүхэн барилдаан нэгийн даваан сумын зан ган очиртой онолтой арсан барьсуулаасалсаар явна. Засагтан группийн бүх улсын чин баасан дорж даваад өгдөрөө өсөж байна. Улсын чин цагзалдарж сумын зан батнасан хоёрын барилдаан барьсуурдаа бэлцээд эргээд одоо барьсандаа орж өрөлдөх гэж байна. Улсын ярцаг бэгсэрнгийн даваан сумын зан ган зэрэгтэй өжүүзэн барилдаж одоо зүүн талаараа золгож өрөлдөхөр боллоо. Говьлт аймгийн цэс мөрөд хантайшир дэвчээний улсын чин ган долгодавал сумын зан амар сайхан унлаа. За бачдооно чин аялц барьсан сөргөж гарч ирээд авч байна. Төв аймгийн баян дэлгэрсэн мөрөд Монгол улсын өсгөдөрн чин Жулуунбаатарын бачдоон давлаа. Улсын чин бачдоон сумын зан жигжиг сөргөн сая өвдөшрөөд боллаа. За улсын чин Болдбаатарын бачиргал. За согдож мушгаад мөхийн гүцээлээ. Булган аймгийн 3 болгосон Мариад өх улсын чин Батэрдэн сумын зан баяр баасан гардавлаа. Дутуутлаа улсын чин анар. Улсын чин гам толго улсын өсгөдөрн чин батчуулуунаар тусуур даваад өгдөрлөө. За бэгц. Улсын ярцаг бэгсрэн сумын зан ган зэрэг хоёрын барилдаан баруун талдаа сугсан мушгилаа давлаа.
Савхан аймгийн Утган улсын Мариата даян бүхэн дэвжээний холсын арцаг бэгцэрэн давлаа. Сумын занган зэрэг төгшрөөдлөө. Цог золдорж начин суугдаж өргөөд мордох гээд туудсан мордсон доо. Дорнод аймгийн цагаан улсын Мариадах Монгол улсын чин дундгийн цог золдорж сумын зам батнасан гарныг давлаа. Чими дөрж начин шуудагцсан мэрсэн татаад нэг өвдгөн дээр шигшиж гарч ирээд туудлаа. За хаширж мордоод давж байна. Дорнод аймгийн цагаан улсын Мариат дорны өчтөн дэвжээний Савхан аймгийн алдаршсан Мариадах улсын чин лаачар давлаа. Таамна цогцол дөрд чин бол ус олон жил сайхан барилдаж байгаа өгчүүдийн нэгдээ. 1998-1999 оны үед л одоо цэргийн арсан цогцол дөрж гэж боксын өргөчдийн анхаарлыг татаж гарч ирсэн юм бөх. За улсын чин саа очир даваад өгтөөрлөө. За чимээ дөрж начин сөрж дахин дуулаад ажлууд болж явах шиг байна. За өвсгөл аймгийн цагаан өрсөн Мариат хэлчин спортын хорооны бүх аймгийн хор зарслан бат төвшин даваад өгтөөр явууллаа. За улсын чин чимээ дөрж энэ даванд сумын зам Батбаярынтай өвж үзэн барьж байгаа. Өвсгөл аймгийн цагаан өрсөн Мариат өвсгөл эрчим хүч компани бүх аймгийн хор зарслан бат төвшин даваад өгтөөрлөө. Аймгийн урд зарсан очир батал сумын зан ган очиртой үжүүзэн барилдаж байгаа. Булган аймгийн сэлэн сумын бүх улсын чин амар сайхан сумын зан хишиг дэлгэрээр давлаа. Сайн улсын чин цэрэн догтхын барилдаан барьстур давилдсан. Аймгийн арсан түмэндээ бэрэлтэй Булган аймгийн начин Мөнхбат аймгийн арсан Ямаатай Архангай аймгийн чин Эрдэнэ цогт аймгийн арсан Бадамгаравтай Завхан аймгийн чин улсын чин аннаар сумын зан түмэндээ бэрэл хоёрын барилдаан сая шигшиж нэг өвдгөн дээрэн гараж ирээд буцаагаад бол дөрөнд болгосч жоо улсын чин аннаар Дархан аймгийн Аридох аймгийн урд зарсан очир бат сумын зан ган очироор давлаа. Улсын чин цэрэн догтхын барилдаан барьцаадарлаа. Сайн улсын чин амар жаргал сумын зан төмөр хүлэг хоёрын барилдаан сэнжигний барьцтай байгаа болтой барилдаж байна. Аймгийн урд зарсан дангад бүхэн барилдаан нэг энэ даван сумын зан Бомбаяртай нуултаарсан Бомбаяр зүүн талдаа сугтаа бариад авчаа. За үзэгчдээ тэгэхээр ТV телевиз та бүхэндээ жилээр одоо уламжлал болгон зохион байгуулагддаг Монголын үндэсний өхөө албанаас зохион байгуулдаг одоо Монгол Улсын аварга цолонд хүндэтгэл үзүүлэх барилдааныг одоо та бүхэндээ жилээр одоо уламжлал болгон шууд дамжуулан үзүүлдэг. За энэ жилийн барилдааны нэг онцлог бол Архангай аймгийн захир сумын гараад үндэсний спортын одоо ууган гавьяат мастер Монгол түмнээ Буур хэмээн алдаршсан Нацагийн Жамьяны одоо аваргын одоо 120 жилийн хойд зориулсан одоо зохион байгуулж байгаагаар онцлогтой. За энэ барилдааныг одоо Жамьян аваргын одоо өөр хүүхдүүд ардуунараас нь одоо амжилттай зохион байгуулж байна. Тэгээд өнөөдөр одоо энэ барилдааны жижиг амар одоо Жамьян аваргын өргөн за Монгол Улсын одоо гавьяат тамирчин дархан Г.Өсөхбаярын аав одоо гэлийг жамс болж байна. За өнөөдрийн барилдаан одоо саах эхэлж байна. Энэ жил одоо Жамьян аваргын маань 120 жилийн нэрмжил болж энэ аварга солны хүндэтгэлийн барилдааныг одоо нэрмжил болгон зохион байгуулж байна. За тэгээ барилдаанд бол одоо үе үеийн аваргуудын одоо бас өөр хүүхдүүд хүрэлцэн ирсэн бас онцлог болж байна. Тэгээд барилдааны талаарх сэтгэлийг хэлээс тийм ээ. 120 жилийн гэдэг бол нэлээд урт хугацаа юм. Нэг талаар нөгөө талаар бол бас тэгэл богино хугацаа. Бид 1999 он 100 жилийнх нь хойг тэмдэглэсэн. Аймгийн төвд хөрөлөгчөө болсон төрлөх сум захир сумынхын төвдөр боржин чулуу хөшөө босгож 2-3 шатны
барилдаан наадам хийж өргөн тэмдэглэсэн. 2009 онд 110 жилийн нойг тэмдэглэсэн мөн тэр хэмжээнд энэ жил 120 жилийн нойг тэмдэглэж байна. Тэгээ болж байгаа ерөөсөө ядаж 10 жил тусламд нь уламжлал болгоод тэмдэглээд байхаар зохион байгуулж байгаа. Энэ жилийн барил ойг нь бол энд одоо аваргуудад хүндэтгэл үзүүлэх барилдааныг нэрмжит болгоод бүхий холбоо ярьж дэмжиж нэг шатны ажил нь энэ хоёр дахь шатанд нь төрлөх суманд нь сумын наадмын үеэр тохиолдуулж бас наадам байна. Тэ. Гурав дахь шат нь энэ оны сүүлчээр аймгийн эдгээр залуучуудын аймгийн аварга шалгаруулах барилдаан болдгийг тэрийг нэрмжит болгож явуулна. Ингээд 3 арга хэмжээ ерөнхийдөө баяр наадмын тухайд бол тэгээд жижиг юунууд бол байх юм аа. Тэгэхээр 120 жилийн зориулж одоо бас гол барилдаануудыг зохион байгуулах талаар ярьлаа. Тэгэхээр одоо Архангай аймгийн 70 жилийн оогоор таны одоо бас ойн одоо барилт зориулан гаргаж байсан Buur аварга ном маань сая энэ 120 жилийн өмнө 4 дахь удаага бас дахин хэвлэгдэж гарсан маань. Энэ ном бол бас бүх сонирхчдын хувьд бол нэлээд одоо бас шимтэн уншдаг сайхан номнуудын нэг. Энэ номынхан талаар. Тэгээ 1993 онд Архангай аймгийн 70 жилийн болж тэгээ аймгийн захиргаа одоо та ном бичдэг гээд тэгээд бичсэн анхных нь хэвлэлт. Тэгээд 1999 онд 100 жилийн ойгоор нь дахиж хэвлээд 2009 онд 110 жилийнх нь ойгоор нь хэвлээд одоо 120 жилийнх нь ойгоор дөрөвдөхөө хэвлэж байгаа юм. Ерөөсөө номыг яахтай би бол зохиолч, сэтгүүлч тийм сөрхий хүн биш. Номыг хүмүүсүүд их уншдаг. Энэ гайгүй шиг ном сайн ном болж байгаа зарим нь урам хайрлал байдгийг. Номны гол онцлог бол ерөөсөө өөртөө би чинь 20 жил хамт амьдарсан хүн. Тэгээд өөрийнх нь тухай нэлээд мэддэг. Тэрнийг гаргах гэж их оролцсны хүчинд бол бас ном гайгүй болсон юм шиг байна. Тэгээд одоо дахин хэвлэл явж байгаа юм да. Сая энэ 120 жилийн өмнө бас баримтат кино гарлаа тийм Buur. Тий. Баримтат кино хийсэн юм алчин телевизийнхэн санаачилж хүүхдүүд голдуу оролцож төрлөх нутгаар нь явж бид чи энд нэг гэр музей байгуулчаад байгаа юм. Тэгээд тэр гэр музей түшиглээд бас 120 жилийн зориулаад манай баян мөнх аварга, барилдаан аварга тэгээд аваргыг мэдэх хүмүүсүүд оролцож нэлээ өргөө хүрээтэй олон одоо энэ аваргын ямар бүх байсан тэрнээс гадна одоо ямар шиг хүн байсан тэр үеийн бүхчүүд монголчууд ер нь ямар ёсчуулагтай хүмүүсүүд байсан гэдгийг гаргах талаас нэлээ ярьж хөөцөлдөж орж байна л та. Гэр музейг одоо анх байгууллагатад бол телевиз уран бүтээлчдээс нэвтрүүлэг хийж байсан. Тэгэхээр гэр музейн хувьд бол бас Монгол бүхийн түүхэнд бас шинэлэг зүйл болсон. Яагаад гэвэл одоо үе гэжсэн аваргуудынхаа талаар бол одоо ийм анхны бараг тийм ээ музей одоо байгуулагдсан. Хоёр аваргын одоо Г.Өсөхбаяр аваргын бас амжилтуудын оруулсан одоо маш сайхан музей байгуулагдсан. Энэ музейн талаар энэ музейд бол одоо Жамьян аваргын маань эдэлж хэрэгж байсан олон сайхан зүйлүүд бас ном тохиомлууд их байдаг шүү дээ тийм ээ түүх юм. Ерөөсөө Жамьян аварга өөрөө тэр дээр үеийн бичиг үсэг тэ хүн ховор байх энэ тэр үеийг гэж бодоход бол юм их хадгалсан байт. Тэр музейд нэг жижиг чамдаан байгаа. Тэрүүгээр дөөр айлын хөөхтийн үсний урилга хүртэл байж байдаг. Тэгэл улсын наадмнаас авсан цол чимгэний үнэлэх юмнууд нь нэлээд тавигдсан. Нэлээд хэсэг юм нь бас аймгийн музейд байдгийг. Аймгийн музей тусад нь булан гаргачихсан. Тий, энд байгаа юм. Энэ музей байгуулдаг бол нэгдүгээрт энэ өвөөгийнх нь юмыг өргөжүүлж хадгалж. Хоёрдугаарт нь Өсөхбаярын барилдааны үнэмлэх бичиг баримттай гадаад дотоодод явсан эднүүдийн хадгалдаг
хамгийн сайн арга бол энэ музей юм уу байгуулж чадгал нөхөөс зүгээр хав дараад байвал эртөө баян мөнх аварга ярьж юм л дээ. Нэг байшингийн өрөөнд л овоолоод байдаг ерөөсөө. Энээс чи санаа авлаа гэж юм лээ. Тэгэхээр ийм байх ёстой. Тэгээ энэнийг ингээ байгуулчихлаар хүмүүсүүд энэ тэндээс зураг хөрөг хүртэл авчирч өгөөд байгаа юм. Тий одоо танах ийм байгуулсан гинэ. Тэгээд хандивлаа гэдэг. Тэгэхээр энэ хөрөгжөөд байх болтой. Ийм юм хийсэн их ач холбогдолтой боллоо гэж бодож байгаа шүү дээ. За ингээ өнөөдөр одоо бас Жамьян аваргын маань одоо 120 жилийн зориулсан аварга солны хүндэтгэлийн барилдаан сайхан эхэлж байна. Та ингээ нийт одоо та бол одоо сүүлийн үед бүхэн өргөнд маш байнгын одоо барилдаа үздэг бүх сонирхчны хувьд бол нийт бүгчүүдтэй бас баярын мэндэл. Тэгээ ер нь бүх гэдэг бол зүгээр нэг сонирхоод байх төдий зүйл биш. Их эртээр үеэсэн уламжилж ирсэн Монгол түмний өв соёл үзэж харж явах ёстой, дэлгэрүүлж байх ёстой зүйл. Тэгээ одоо энэ хойг тохиолдуулаад Жамьян аваргыг дэмждэг, биднийг одоо дэмжиж хүрээлж байдаг нийт хүмүүсүүд ерөөсөө нийт Монголын ард түмэн бол бүхэд сонирхолтой бүхэн өөдөн дээш нь өргөж явдаг хүмүүсүүд ард түмэн шүү дээ. Эдэндээ сайн сайхныг хүсье өрөө. За танд баярлалаа. Танд аж жаргал. Баярлалаа. За баруун сугандын сэжиж хонгодоод давхар хамаалгоод нэхэн гүйцээж байна. Хөждөөхийн барилдааны нэгийн даваа өргөжилж байна. За нэгийн давааны өргөжлөлд аймгийн арслан гарч ирсэн барилдацгаач байна. Харин аймгийн батсан гэлсэн мөрөдөг аймгийн арслан батсгийн зоригт баатарын даваанд баян өлгийн аймгийн болгон сумын бүх аймгийн эчин сунд үтэн олтаарчээ. Санамын аймгийн ноён мөрөдөг аймгийн арслан ямаан даваанд аймгийн эчин эрдэн зогтоон олтаарсан хоёр харьцуулаас алцаар явна. За зоригт баатаруудыг хурдтай мэхэндээ бас их тесрэлттэй барилдадаг арслан. Аймгийн урд сарсан Бэрээкгийн барилдаан баруун талаар онцлогоо дэлэг үсний барьсан дөрлөө. Сайн цааталд нь тойруулаад урд амжаад ард нь гарцсан байна. Тагимтлаа. Говьт аймгийн цэйлсэн барилдаан дэжэр дэвчэний аймгийн урд сарсан тангад давлаа. Дархан ул аймгийн эрэдүг аймгийн арсан Г.Өсөхбаярын эрдэн чулуун давлаа. Сэлэн аймгийн баруун бүрэнс мөрөдөг аймгийн арслан аймгийн эчин улаалзган давлаа. Баяр хүүгийн улаалзган Баян хонгор аймгийн арсан Баян мөнхөр давж байна. Баян хонгор аймгийн арсан Баян мөнхөр давлаа. Болгон аймгийн хотог өндөрсөн мөрөдөг аймгийн арсан Бачлууны хашбатын барилдаа одоо зүүн талаар зулгож шуудагны барьсан барилдаа өргөжлөхөр боллоо. Аймгийн арсан Бэмбэдэрж Дундуг аймгийн эрдэн далайсан мөрөө суур төргөн бааны бүх аймгийн эчин гам баяртай энэ даваанд онолтаарсан хоёрог тал байгуулж юм. Аймгийн арсан ашбатын барилдаан зүүн талаар зулгсан байдалтай барилдаа өргөжлөсөөр явсан сумын зан Г.Өсөхбаяртай барилдаж аймгийн арсан ашбата. Аймгийн арсан ямаан даваанд аймгийн эчин эрдэн зогтоон олтаарс хоёрын барилдаан сэрүү байдлаас барилдаа өргөжлөсөөр явна. Архангай аймгийн арсан мөнх эрдэнийн даваанд аймгийн эчин даваа даржтоон олтаарсан. Аймгийн арсан зоригт баатарын даваанд аймгийн эчин сунд үйтэй барилдаж байгаа баян өлгийн аймгийн болгонсон мөрөдөг аймгийн эчин сунд үйтэй олтаарсан. Харангай аймгийн батсан гэлсэн мөрөдөг аймгийн арсан зоригт баатар аймгийн эчин сунд үйгээр давлаа. За Бэмбэдэрж ирсэн аймгийн эчин гам баяр хоёрын барилдаан барьсан дөрэгүүд явна.
аймгийн орсон түмэндээ барилдаан барилдаан сайдлагсан дөрөд өнгөрлөө. Бямбадар жарсан гарын татлаад туудлаа тохиолгож татаад туудч байна. Суур төр компани аймгийн чин Г.Батбаяртай энэ даван донолтаарсаа хоёр багт албай болж явна. Аймгийн орсон эрхээ болон аваргын аймгийн нэрийн тэсмийн бүх аймгийн чин даваа давагт донолтаарсан. Хашбатарсан сумын зан Г.Өсөхбаяр хоёрын барилдаан баруун талаараа золгосон байдалтай барилдаан өргөжлөсөөр явна. Сандаг дор жарсан Г.Өсөхбаяр аймгийн их улсын бүх аймгийн чин даваа жамцтай бүхэн барилдааны нэг энэ даван донолтаарчаа. аймгийн орсон зориулсан баатрын нэг энэ даванд аймгийн чин сундыг өвдөшрөө дуусан барилдааны гарууллаа. Зүүн хавирлаа. Аймгийн орсон түмэндээ бэрэлөө. Болон аймгийн жилийн сумын бүх аймгийн чин мөнх батаар давлаа. Бямбадар жарсан аймгийн чин Г.Батбаяр хоёрын барилдаан барьсан дөрөөгөө явна. Талд нь аймгийн орс эрхээ болон орслон. аймгийн Г.Батбаяртай Г.Өсөхбаяр аймгийн аймгийн Г.Батбаяртай Болгон аймгийн Тэнгис болдо. аймгийн хөдөр болготой Дорнод аймгийн Дэлгэр. аймгийн Сандаг дор жарсан аймгийн чин даваа жамс хоёрын барилдаан баруун талаараа золгосон байдалтай барилдаан өргөжлөсөөр явна. Нэм очрыг нэг араар нь хашиж мордох гээд туудлаа. аймгийн орс нэмэн даванд аймгийн чин эрдэн зогтой барилдаж байгаа. Савхан аймгийн утгансан Мариат хэлчин спорт орооны бүх аймгийн чин ловсон доржийн барилдааны ороод өнгөрлөө ловсон дорж сайн аймгийн орсон Бямбадорж аймгийн чин Г.Батбаяр хоёрын барилдаан. Харин барилдаан өргөжлөд дууссан онол засуу зогсоосон дохиогсон байна да. Савхан аймгийн утган сумын бүх аймгийн чин ловсон дорж даваад өгтөөрлөө. Ловсон доржийн хувьд улсын ярцаг өсгөрийн өдрөлгөндөр бүгийн бэлтгэл сургуультай ээж барилдаж байгаа. Сайн барилдаж байгаа аймгийн чин Г.Өсөхбаяр аймгийн орсон баасан жив нэг энэ даваад өгдөгчрөө дууллаа. Харалтай барьтай арсан гар нэг даваад өгтөөрлөө. аймгийн урд сарсан бэрээкэ овод аймгийн мөссөн харит хэлчин спортын орооны бүх сумын зан төмөр цоочтой онолтаарсан. аймгийн орсон Яма аймгийн чин эрдэн цогт хоёрын барилдаан барьсадарлаа. Согда дахинтсан давлаа. Дорнод аймгийн болгонсон мөрөдөх аймгийн орсон шин зэрэг давлаа. аймгийн чин Дэмэд дорчор давлаа. Сандаг дор жарсан аймгийн чин даваа жамс хоёрын барилдаан барьсадарлаа. Г.Өсөхбаяр аймгийн их улсын мөрөдөх аймгийн чин даваа жамсын барилдаан одоо баруун талаараа золгож шуудагны барьсан дүрлээ хэнгийн лото бас жинтэй барьтай бөгчүүд юм да. Сандаг дор жарсан аймгийн чин даваа жамс хоёрын барилдаан. мортод явсан сөрөө тутгсан аймгийн Бямбадар аймгийн чин Г.Батбаяр хоёрын барилдаан. Дорногов аймгийн Айрэгс мөрөдөх аймгийн орсон Бямбадар аймгийн чин Г.Батбаяраар давлаа. За энэ хоёр бүхэн барилдаан бол хоёр ихэж барилдлаа. Эхний барилдаануудын одоо засуулын цэцүүд дахин барилдуулсан. Шин зэрэг аймгийн мөнгө хотноор тус урдавсан байна. Саагур сарсан бэрээкэ сумын зан төмөр цооч хоёрын барилдаан зүүн талаараа золгосон байдалтай барилдаан өргөжлөсөөр явна. Ховд аймгийн мөссөн мөрөд хэлчин спорт орооны бүх сумын зан төмөр цооч явдас аралж чадсайтай сайн барилдаж байгаа сумын зан. Цааталд нь сандаг дор жарсан Г.Өсөхбаяр аймгийн их улсын бүх аймгийн чин даваа жамцтай онолтаарсан баруун хавирлаа. Зүүн талдаа нэг ингэж хутгачих үйтэй зайлаад хутгачих гэж магадгүй. Сандаг дор жарсан бол өөрөө зүүн талтай бөхөө. Архангай аймгийн ашиалсан мөрөд бүх хүлэгтэй бичи алдаршсан спорт орооны рок гранд компани бүх аймгийн орсон мөнгө хэрдэн давлаа.
Архангай аймгийн арсан мөнгөрд аймгийн чин даваа дарж орныг давлаа. Сайн Ноён Хан аймгийн аймгийн арсан Батсангийн барилдаан дал байгуулалт чивэн. Дундуу аймгийн голдсон аймгийн чин Баттавшин төвөгийн барилдааны нэгийн даваанд онолтаарсан. Орсарсан бэрээк сумынзан төмөрсөөж хоёрын барилдаан баруун талаараа зулгсан байдалтай барилдаан өргөжлөсээр явна. Хашватарсан сумынзан Г.Өсөхбаяр хоёрын барилдаанаас нэлээд удаа ширч байгаа хоёр их барьсуур тавилдсан. Үндэсний спортын гавьяат мастер олон түмэндээ Buur Jamyan алдаршсан Нацагийн Жамьяны аваргын мэндэлсний 120 жилийн зориулсан Монгол Улсын аварга солтой бөгчүүдэд хүндэтгэл үзүүлэх барилдааны нэгийн давааны өргөжлийн барилдаан явагдаж байна. Аймгийн урсарсан бэрээк сумынзан төмөрсөөж давлаа. Аймгийн урсан урт хоёр бүхэн барилдааны нэгийн даваанд аймгийн чин Батбаяртай онолтаарсан. Даян дэвжээний аймгийн чин Батбаярын барилдаан зүүн талаар зулгсан урт хоёр хотголоор туудлаа. Савхан аймгийн завхан мэндэлсний Мариат хангарды дэвжээний аймгийн урсан урт хоёр. Монголын үндэсний бүхий холбооноос зохион байгуулдаг хөдөөгийн хүчтэн барилдаануудыг сайн барилдадаг бүх хувийн дөнгөрийн жадуу бас төрүүлж байсан. Сайн болгон аймгийн хотог өндөрсөн мөрөд аймгийн арсан Бачлууны хашбат үүрэг дээрх компани аймгийн арсан хашбат тавлаа. Сумынзан Г.Өсөхбаяр өвдөг широодлоо. Аймгийн арсан Наранбаатар бүхэн барилдааны нэгийн даван Сэлэнг аймгийн мэндэлсний бүх аймгийн чин Болдбаатарын Эрдэнэ вантай онолтаарсан дэлгэцний зүүн гарталд барилдалтай барилдаж явна. Баян аймгийн баян говьсон мөрөд аймгийн арсан Батбаярын Батамгалан давлаа. Аймгийн арсан Батамгалан аймгийн чин дорж өгдрийг давлаа. Харангай аймгийн арсан Г.Батбаяр барилдааны нэгийн даваанд аймгийн чин Г.Өсөхбаяртай онолтаарсан Батсууртай онолтаарсан байна. Г.Өсөхбаяр аймгийн шинэдэрсэн мөрөд аймгийн арсан Саринбатын Сандагдорж аймгийн чин даваа жамцаар давлаа. Говьлт аймгийн дэлгэрсэн мөрөд сүлдэвийн дэвэр спортын ороо юу бий болгон бааны аймгийн арсан сайхан жаргал Сэлэнг аймгийн мэндэлсний бүх аймгийн чин Батэрднэр давлаа. Сайн бараа үлдэн чорлоод өргөлөө. Сайхан гараа холбож аваад өргөөд туудсандаа аймгийн чин төр үеэр бараа алдсан байна. Г.Өсөхбаяр аймгийн цагаан урсан мөрөд аймгийн арсан жаргал баттавж аймгийн чин төр үеэр өвдөг широодлоо. Алдардаг тарийн дандин аваргын отоо томын бүх аймгийн арсан нарамантхын жаргал бат хонгодох мөхийг бас тонгийг сайхан хийдэг. Зүүн талдаа бүр чилүү сайн хонгодоод байна гэж харагддаг. Аймгийн арсан Г.Өсөхбаяр барилдааны нэгийн даваанд аймгийн чин одон чулуунтай онолтаарсан барилдаж байгаа Баян аймгийн арсан Батсангийн даваанд аймгийн чин Баттавшинтай онолтаарсан дундуу аймгийн Ариат холдсон мөрөд аймгийн чин Баттавшин хоёрын барилдаа Г.Өсөхний барьсан дүрлээ. Баян аймгийн баян өндөрсөн мөрөд аймгийн арсан Батсангал давж аймгийн чин Баттавшин өвдөг широодлоо.
аймгийн арсан өрөөсөг хан тайшир дэвчэний аймгийн чин одон чулуун 2-ийн барилдаан барьсан дөрөөгөө явна. За Архангай аймгийн ариатуг аймгийн чин даваа даваг аймгийн арсан эрхээ болон 2-ийн барилдаан үлгүсний барьсан дөрлөө. За зааж докторат барилдааны эгзэг хий тарав ихэд онкон давлаа. Баян өлгийн аймгийн хөгжлийн төлөөсөн өлгийн өвчтөн бүхэн дэвжэний аймгийн арсан маш шин эрхээ болон давж аймгийн чин даваа даваг өгдөг широодлоо. За давхар шуудагны өрсөн дөрсөн зүүн талдаа мушигчж байна. Сэлэн аймгийн баруун бүрэнс Мариат хэлчин спортын орооны бүх аймгийн арсан Г.Батбаярын тулга давлаа. Сэлэн аймгийн Сүхбаатарсан Мариат тав хан дэвчэний бүх аймгийн арсан тулга давлаа. аймгийн арсан Г.Батбаярын даваанд аймгийн чин Батсан өртөө нолтой арсан барилдаж байна. Монгол төрийн баяр наадамд 3 удаа зураг авсан. Улсын зааны энтэй арцаг элбэгийн хөө аймгийн чин Батсан өртөө барилдаж байна. За тэр цаатал дард нь гарцсан байна. Тогтох ширгэл арсан гэмэрэлд өвдөглүүлчлээ. Обс аймгийн өндөр ангайсан Мариат бүхийн обс нургалын бүх аймгийн арсан дандингийн тогтох ширгэл аймгийн чин инкэмглан гардавлаа. Ховд аймгийн буянс Мариат бүх аймгийн арсан Ямбарвын бат сайхан давлаа. За болгон аймгийн Монголсын Мариат аймгийн чин бат шиг давсан байна. аймгийн арсан өдөр уулгадаваад өгдөрлөө. За аймгийн чин Батбаярын барилдаан даян дэвчэний аймгийн чин Батбаяр хутгалаа. аймгийн арсан цогт эрднээр давлаа. За аймгийн арсан урт баяр аймгийн чин Батбаяр 2-ийн барилдаан. За нэгийн давааны үргэлжлэл аймгийн арсан Баярбаатартай Өвсгөл аймгийн чин Өлций сайхан аймгийн арсан Сайн Сүхбаатар аймгийн Онгон сумын бүх аймгийн арсан аймгийн чин Ган зэргийн мөнх эрдний давж байгаа барилдааныг харууллаа. аймгийн арсан Баатар хөөтэй Архангай аймгийн чин Цогтбаатар За барай зөрөндөө барьцгүй өхөөлд дарагшан суулгацсан байна. чин Чойжмц аймгийн чин мөнх эрдэн цоожтой Дорнод аймгийн чин Дорж Баяр аймгийн арсан мөнх хоёртай Цогтоогийн мөнх хоёртай Увс аймгийн чин Эрхэн Баяр аймгийн арсан Сумьяавттай Сэлэн аймгийн чин Баатар болд Харин аймгийн дээрээс Мариат аймгийн арсан Зэрэндэржин Г.Бат Улсын харьцаг элбэгийн хөө аймгийн чин Батсуур 2-ийн барилдаан зэрэг байдлаас барилдаа өргөжлөсөөр явна. За талд нь аймгийн арсан Яма хаялцгаарч сонгож барилдахаар болжээ. аймгийн чин Эрдэнэ зогттой барилдаж байгаа. Бүгүүлэг дэвжээний бүх аймгийн Эрдэнэ зогтоос хаялцгаарч сонгож барилдахаар болсон. Барьцандаа бараг хүрчиж байгаа юм байна. Архангай аймгийн чин мөнх хоёр аймгийн зан инкэмглантай Завхан аймгийн чин Ганзая аймгийн зан буян мөнхтэй Өмнө аймгийн Ноён Мариат хажны дэвжээний бүх аймгийн арсан Эрдэнэ Батын Яма давж аймгийн чин Эрдэнэ зогтовдөг широодлоо. аймгийн зан Бон торолтой Өвөрхангай аймгийн чин Ламж унаалтаарсан байна гараарай. аймгийн арсан Аш Эрдэнэ Сэлэн аймгийн Эрдэнэ аймгийн чин Баясгалантай бүх юм барилдааны нэгийн даванд хөжүүлсэн барилдаж байгаа. За барьцгүй зүүн авсарсан гоё авсарлаа да. Дорнод аймгийн Эрдэнэ аймгийн арслан шин зэрэг давлаа. аймгийн арсан төр мөнх давж байна. Завхан аймгийн Завхан бандсан Мариат хангар спортын орооны бүх аймгийн арсан урт баяр аймгийн чин Батбаяраар давсан тогтоорч байна. За сая нэр дурдсан аймгийн арсан заана чин гууд гараарай. Төргийн шуурхай гарнаа. аймгийн арсан Г.Бат аймгийн чин Батсуур 2-ийн барилдаан барьцаадрлаа. аймгийн арсан Ууган даваан даванд аймгийн чин Цэндэ юуштай нолтой арсан 2 өхийн барилдаан зэрэг байдлаас барилдаан өргөжлөсөөр явна. Сайн давхар шуудагны барьсан дурсан араар нэг ашиж мордох гээд дутуудсан да. Баруун талд хөмрөх гээд дутуудлаа. За аймгийн арс Адсиагийн барилдаан байна.
Архангай аймгийн дэвхөлөг твжэнийг аймгийн чин дансан жамстан олтаарсан. Улс аймгийн дэс мөрөд сэвсгчийн 189 дугаар ангийн бөх аймгийн арас навааны хөрөлсөх тавж аймгийн чин отон чулуун өвдөг широдлоо. Архангай аймгийн чин Бямбаданит аймгийн арсан Баатар хүүтэй Архангай аймгийн чин Цогтбаатар аймгийн арсан Алтан шагаатай Завхан аймгийн чин Чойжимц аймгийн арсан Аширтэн аймгийн чин Баясгалан хоёрын барилдаан элэг улсын барьсан дөрсөн. аймгийн арсан Цогтоогийн мөн хоёртаа ус аймгийн чин Эрхэмбаяр аймгийн арсан Сумьяавт Ганбат тойруулж гадатсан давлаа. Батсан өрөөд л өөрөө барьцаалж явж утсан гож удаа тулчж байна. Архангай аймгийн дэрэцсэн мөрөд өвхөлөг твжэнийг аймгийн арсан Сариндаржийн Ганбат аймгийн чин Батсан өрөөр нэг давлаа. аймгийн арсан Эрхэм жаргалтай Завхан аймгийн чин Дордсүрэн аймгийн арсан Орхонбаяртай Ховд аймгийн чин Батмагна аймгийн зан Даваасрэнтэй Архангай аймгийн чин Мөнхбаяр аймгийн зан Энкамголонтой Завхан аймгийн чин Ганзая аймгийн арсан Уугандав аймгийн чин Цэндээ юу хоёрын барилдаан элэг улсын барьцтай барилдаан үргэлжилсээр байгаа. Завхан аймгийн чин Ганзолбоо аймгийн зан Бонторолтой Өвөрхангай аймгийн чин Самжоон олтаарсан байна гараарай. аймгийн арсан Сумьяавт даванд аймгийн чин Баатар болттой олтаарсан барилдахаар орж эхэллээ. Баатар бол барай зэрэндэрний суугдаж явхад туудлаа. аймгийн арсан Ганбурын Ганбаатарын барилдаан элэг улсын барьцтай барилдаан үргэлжилсээр явна. Ганбаатар арсан даванд аймгийн арсан Сумьяавт аймгийн чин Баатар бол хоёрын барилдаан барьсан дөрөөгөө явна. За Уугандав арсан аймгийн чин Цэндээ юуштай барилдаж байгаа. Хоёр үхэн барилдаан элэг улсын барьсан дөрсөн. аймгийн арсан Ганбаатар аймгийн чин Тэнгис болттой олтаарсан байна. Хоёр бүх одоо барьсуур тавилсан эргээд шуудганы барьсанаас барилдаан үргэлжлэх гэж байна. аймгийн арсан Адси аймгийн чин Данзан жамс хоёрын барилдаан баруун талаар онцлогоод шуудганы барьсан дөрлөө. Ганбаатараас өргөж зүүн талдаа хавираад бэхэн гүйцээлээ. Булган хан дэвжээний үг аймгийн арсан Ганбурын Ганбаатар давж аймгийн чин Тэнгис болд өвдөг широдлоо. Авсгал аймгийн дэвх аймгийн арсан Аширтэн даванд аймгийн чин Баясгалантай барилдаж байгаа. Сэлэнг аймгийн бөх аймгийн чин Баясгалантай. Цаа талд нь Сэргийн арсан Жамбалдаржийн барилдаан харагдаж байгаа. Сэргийн арсан Жамбалдарж Өвөрхангай аймгийн дарагдсан бөх аймгийн чин Бямбаданиттэй олтаарсан. За давхар шуудагнаас тойрол татаж мордоо мхэн гүйцээж байна. Авс аймгийн алдаршсан бүхэн дэвчээний бүх аймгийн чин Цэндээ юуш давлаа. аймгийн арсан Уугандав агаар давж байна. Johnson Construction компани бүх аймгийн арсан Сумьяавт даванд аймгийн чин Баатар болттой олтаарсан. Барьсуулаасалт саард явна. Булган аймгийн хотог өндөрсөн мөрөд импрел группийн бүх аймгийн арсан цогтгөрөл давлаа. Цогтгөрөл Сэлэнг аймгийн мэндэлсний бүх аймгийн чин лав гүсрэн өвдөг широдлоо. Үргэлжилд аймгийн зам Бямбасрэнтэй Дорнод аймгийн чин цогтсон бүр аймгийн зан Ууганбаяртай Ховд аймгийн чин Отгон цоож аймгийн зан Даваадоржтой Дорнод аймгийн чин Ням сайхан аймгийн зан Мөнхрэдүйтэй Төв аймгийн чин Энкбат аймгийн зан Лав гэрэлтэй Өвөрхангай аймгийн чин Бат сайхан аймгийн Цэргийн зан Батчаргалтай Өвсгөл аймгийн чин Бүрэ өдөрж за дагуулад өмссөн тэгээд өөрөө даравчих шиг бол одоо за Завхан аймгийн цагаан жил утсан хэрият Завхан дэвжээний бүх аймгийн чин Дордсүрэн аймгийн арслан Эрхэм жаргалаар давлаа. За аймгийн зан Чөлтөн бунсагтай аймгийн чин Болдбаатар аймгийн зан Бадрахтай аймгийн чин Мөнхрэдэн Архангай аймгийн чин Мөнхрэдэн аймгийн зан Түмэндээ аймгийн чин Алтан гэрэл
аймгийн зан алтан сүхтэй аймгийн эчин мөнгө хэрдэн тод сайхны мөнгө хэрдэн овсын аймгийн зан оргил баатартай аймгийн эчин Жимбат аймгийн зан даваа хөрөлтэй аймгийн эчин ундрал аймгийн харцаг чин тулгатай аймгийн эчин даваа дэрж аймгийн харцаг монцон ганцөрөгтэй аймгийн харцаг төвшин тулга аймгийн харцаг ади хөвтэй аймгийн харцаг энг тамир аймгийн харцаг Отгонбаатартай аймгийн харцаг Сэнг дөржөнөс таарсан байна гараарай. аймгийн арсан Сомьяват аймгийн эчин Баатар бол хоёрын барилдаан барьсуулсан явна. Хөвсгөл аймгийн бүрэн догтсон мөрөд аймгийн арсан Аширдэн Сэлэнг аймгийн бүх аймгийн эчин Баясгалантай эндаван төжүүлсэн барилдаж байгаа. Сэргийн арсан Жамбалдарж аймгийн эчин Бямдан хоёрын барилдаан барьсан дөрөөгөө явна. Ховд аймгийн мөнгө хайрхансан мөрөд эргүүл хамгаалтын газар Эрдэнэ шим компани бүх аймгийн арсан бүрнэгийн баян мөнгөний барилдаан соёлогсон зорилгосоор өнгөрлөө. Саацын данзан жамсыг мордлоо. Хэнтэй аймгийн дэлгэр хансан мөрөд хилчин спортын хороо мөрөн транс компани бүх аймгийн арсан даваа сарнгийн гацсия Бөхөлөгтэй бижээний бүх аймгийн эчин данзан жамсыг өвдөгчрөө дууллаа. Зүүн талд Монголлоо. За хариу өмшгүүл зүүн талд өмшгүүлчлээ та. Баатар бол өөрөө зүүн талтай бөхөө. Аваргал давж явсан газараа лунлаа та сая. Сэлэнг аймгийн сандсан мөрөд бүх аймгийн эчин Баатар бол аймгийн орсон Сомьяватаар давлаа. Сомьяват болон зүүн сугундан сэжиж гоё хонгоцсон. Давуудаа сүрхий элэг үсний доотлоо сатгаад бариад авсан байна. Тэр барьцал ирнэ бараг дагуулаад мөшгөж байна. Баатар бол аймгийн эчин Баатар бол аймгийн орсон Сомьяватыг өвдөгчрөө дууллаа. аймгийн орсон баян мөнгөний барилдаан элэг үсний барьцтай барилдаан өргөжлөсөөр явна. Сэргийн арсан Жамбалдарж аймгийн эчин Бямдан хоёрын барилдаан барьсан дөрөөгөө үлваа. За аймгийн эчин Отгонбаатарын барилдаан байна. Аймгийн зам баян мөнгөтэй нолтаарсан. Зэвсэгтчний 150 дугаар ангийн бүх аймгийн зам баян мөнгө аймгийн эчин Отгонбаат хоёрын барилдаан элэг үсний барьсан дөрсөн. Сэлэнг аймгийн мэндэлсний мөрөд онцгой байдлын газрын аваргч спорт орооны бүх аймгийн арсан Баярбаатарын барилдаан элэг үсний барьцтай барилдаан өргөжлөсөөр явна. Сайхан бас аралтай Бэртэй арсан да Баярбаатар. Хэнтэй аймгийн мэндэлсний бүх аймгийн арсан ганц сожин даванд аймгийн эчин Дорж Баяртай нолтаарс хоёр бүхэн барилдаан талбай голж явна. За баян мөнгө арсан баруун гартлаараа давуулаад Томбор айдах барьсан дүрээд авсан. Баруун талдаа давуулаад толгойн суган доогоор зөрүүлэг гаргаад ирсэн байна. Ховд аймгийн мөнгө хайрхансан Мариат эргүүл хамгаалтын газар Эрдэнэ шим компани бүх аймгийн арсан бүрнэгийн баян мөнгө. Архангай аймгийн баян өндарсан мөрөд аймгийн зан лавгийн бат сайхан эндаванд аймгийн эчин Батбадрлын ганцл ботоо нолтаарсан барьсуулсан явна. За хаширд нарсан аймгийн эчин Баясгалан хоёрын барилдаан барьсадарлаа. Архангай аймгийн нэрийн телсэн мөрөд Макс группийн бүх аймгийн арсан хавг өдөрчийн барилдаан дээр цааталд дэлгэцний баруун гарталд барилдаалтай барилдаан өргөжлөсөөр явна. За баян мөнгө арсан бол Томборайда дараа бариад авчтай. Ховд аймгийн мөнгө хайрхансан Мариат Эрдэнэ шим компани эргүүл хамгаалтын газрын бүх аймгийн арсан бүрнэгийн баян мөнгө. аймгийн зам бонторол бүх юм барилдааны нэг эндаванд Архангай аймгийн Улсын эсмийн бүх аймгийн эчин хам жавтай нолтаарчаа. Говьт аймгийн бигэрсэн барилдаан тайшир дэвчээний бүх аймгийн арсан жаргал сайхны алтан шига аймгийн эчин чой жамсаар нэг давлаа. За баян карсан Томбор айдсан барьсан зурагшин годтад өвдөглөөлч байна. Ховд аймгийн мөнгө хайрхансан Мариат эргүүл хамгаалтын газар Эрдэнэ шим компани бүх аймгийн арсан бүрнэгийн баян мөнгө тавж аймгийн эчин Батмагнаа өвдөгшрөөдлөө. Сан болгон аймгийн дэшигсэн мөрөд аймгийн зам мөнгөрөөд төв аймгийн баян чандамсан мөрөд аймгийн эчин Баяр цэнгэлийн инк баттай нолтаарс хоёр бүхэн барилдаан талбай голж явна. Болгон аймгийн дэшигсэн Мариат аймгийн зам мөнгөрөөд баян зам транс компани нэр дээрээ суурилж байгаа бөхөө. Хаширдны барилдаан одоо зүүн талаар онцлоглоо аймгийн эчин Баясгалантай барилдаж байгаа.
Түрээд хөөлөө. За зүүн талдаа мордсон доо. За мордож бод мордсон мордоог сөрж хутгаа болгоод архишаа бөксөрөн суулгачихж байна. Сэлэнг аймгийн 5 хан бүхийн дэвчээний аймгийн эчин баясгалан аймгийн арсан хашир эднэр давлаа. За сая бол одоо бас ялчгүй бас барилдаж байгаа хүндэд толчих шиг харагдлаа да. Зүгээр тэнцвэр авдаг, тэнцвэр олдог юм тохиолдол бий тэгээд. Сэргийн арсан жамбалдарж аймгийн эчин бямдан хоёрын барилдаан баруун талаараа золгож өрөлтөхөр боллоо. За зүүн гар элэг усны өрсөн дээрээс татаж хавир тэнцвэр олдуулаад тогтоочлоо аймгийн замбанд орол. Баян аймгийн эдэг аймгийн зам боён мөнхийн барилдаан элэг усны барилдаан аймгийн эчин отхон баттаа нол таарсан. Архангай аймгийн нарийн тээсэн хэриэт жилийн спортын орооны аймгийн арсан лавг дөрж аймгийн эчин даштай багаар давж байна. Аймгийн арсан Баярбаатарын даванд аймгийн эчин өлцгийн сайхантай нол таарсан байна. За жамбалдарж ирсэн баруун талаараа золгосон барьсан тойрууж нэг шахадтаа дутуудлаа. За бямдонди өвдөл том бас хий багтаа нэгт барилдаантай бөгтөө. Баруун талаараа шуудган дөрөв дан шуудганы өрсөдөө өчөлсөж байгаа. Архангай аймгийн харьхан хэриэт бөгөөлөгтэйвч молор трэд компани аймгийн эчин Г.Батбаярын мөн хөрдөн аймгийн зам бадархаар давлаа. Сэлэнг аймгийн мандсан хэриэт 5 хан дэвжээний аймгийн арслан Баярбаатар даваад тогтоороо явууллаа. Төв аймгийн эрдэн зансан арид унжин гарав дэвжээний аймгийн зан чөлтөн бунцаг давлаа. Цаанагийн даван өргөжлөлт аймгийн заанууд аймгийн харцгууд барилцгаач байна. Эрдэн зансан хэриэт унжин гарав дэвжээний аймгийн зан чөлтөн бунцаг Баттонголгийн чөлтөн бунцаг Баян хонгор аймгийн эчин бол Завхан аймгийн аймгийн зан 5 гэрэл аймгийн эчин Батсайхантай онолтой арсан барьцлаа салдаал явна Аваргын аймгийн нэрийн тээсэн мөрөд Эримэл компани бах аймгийн эчин Содном даргагийн Батсайхантай онолтой арсан. Саан Баян хонгор аймгийн Баян болгосон мөрөд их богд дэвжээний бах аймгийн арцаг Аварзадын Отхон Баатрын барилдаан тод ногоон шуудагтай барилдаж байна. Аймгийн арцаг Сэнгд дөржтэй онолтой арсан байх шиг байна. Сэлэнг аймгийн 5 хан бүхийн дэвжээний аймгийн эчин баясгалан аймгийн арсан хашир эднэр давлаа. Сайн Ноён Хан барилдааныг дахин барилдуулсан юм байна. Сэлэнг аймгийн хөдөрсөн хэриэт 5 хан дэвжээний аймгийн эчин баясгалан аймгийн арсан хашир эднэр давлаа. Баян хонгор аймгийн бацхан хэриэт хонгор нутаг дэвжээний аймгийн зан Бямбас өрн даваад тогтоорлоо. За гарын ургал хөмрөөд цөмрөөд ирсэн хөл дээр нь
Говьд аймгийн зэрэгсэн мөрөдөх аймгийн ярацсан монцон ган зэрэг давлаа. Тавхайлтаа суулгач шиг бол Аймгийн ярацсан ган зэрэгэн даванд аймгийн ярацсан төвшин толгойг өвдөх хэрэг дууллаа. Сайн Улсын аймгийн баруун тронсон мөрөдөх аймгийн зан очир батын түмэндээ барилдаан үлсний барилцтай барилдаан өргөжлөсөөр явна. Саатар талд зүүн талдаа хөмрөөд тавж байна. Архангай аймгийн Улсын мөрөдөх Монголын өвчтөн мөхийн дэвчээний аймгийн чин лам жав давлаа. За баруун талдаа гоё дагууллаа. Говьд аймгийн баруун тронсон мөрөдөх аймгийн зан түмэн давлаа. за аймгийн чин ламжав аймгийн зам бон торлоор даваад өгдөрч явна. Говьд аймгийн зүүн говьд мөрөдөх аймгийн чин Архангайрын барилдаан шуудагны барьцаалдсан дагуулаад зүүн талдаа хөмрлөө. Аймгийн росон зогтоогийн мөнх хоёр аймгийн начин Архангайр хоёрын барилдаан дал байгуулж явна. Архангай аймгийн арцаг анх төр За аймгийн зан жиндулгын даванд аймгийн чин Батагийн даваа дөржтэй онолтой арсан барилдаж байгаа. за хүн аймгийн хрият цэргийн арцаг дүгүр дөржтэй баян үлгээ Сайн хөлдөн суугаад туудлаа. Төв аймгийн баян мөрөдөх аймгийн зан алтан сүхбийн барилдаан байна. наран баяр болгон аймгийн арцаг бүр өдөржтэй баян хонгор аймгийн арцаг цэрэн дөрж Аймгийн зан алтан сүхбийн даванд аймгийн чин мөнх эрдэнтэй онолтой арсан байна. Тодсайхны мөнх эрдэнтэй онолтой арсан. болгон аймгийн арцаг батны юм Архангай аймгийн арцаг ингч улуунтай баян хонгор аймгийн арцаг Батбаятар төв аймгийн арцаг тогоогийн батсайхантай Архангай аймгийн арцаг гүн сумья Сүхбаатар аймгийн арцаг зэмчэртэй болгон аймгийн арцаг эрдэнэ толго Архангай аймгийн арцаг төвшин толготой баян хонгор аймгийн арцаг дэдгэр сайхан Г.Батбаяр аймгийн арцаг ан толготой Архангай аймгийн арцаг алтан хоёг Г.Өсөхбаяр аймгийн арцаг хатан зөрөгттэй төв аймгийн арцаг давг дөрж Сүхбаатар аймгийн арцаг анх хоёртай Завхан аймгийн арцаг анх хоёр за хоёр анх хоёр таарсан байна. Төв аймгийн арцаг мандахтай Г.Батбаяр аймгийн арцаг Архангай Архангай аймгийн арцаг лавг очиртай төв аймгийн арцаг Батсүхнар мөхийн барилдааны нэгийн давааны төгсгөлд онол таарсан байна. За нэр дурдсан бөхчүүд аймгийн харцаг золтнууд гараарай. Мөхийн барилдааны нэгийн давааны өргөжлөлд аймгийн гарцгууд аймгийн начингуудтай аймгийн заанууд уусман аймгийн начингуудтай таарч барилдаж байна. Архангай аймгийн харцаг аймгийн арцаг жиндулгын барилдаа одоо баруун талаар онцлогоо шуудагны барьсан сүргэлжлэхээр боллоо. Г.Өсөхбаяр аймгийн тосон зэнгэлсэн мөрөдөх аймгийн зан даваа хурлын барилдаан сая дэлгэцний баруун гар талд барилдалтай өргөжлөж байна. Аймгийн зан лав гэрдэн даванд аймгийн чин бат сайхантай онолтой арсан барьцуулаасалдаа левоно. Завхан аймгийн яруу улсын мөрөдөх аймгийн арсан мөнхтрийн аймгийн зан лав гэрлөө. Цэргийн арсан Жамбалдорж аймгийн чин Бямдан хоёрын барилдаан барьцаадарлаа. за алсын сүйд хөрүүлж уржараар нь ашиж мордоо тохин гүйцэж байна. Говьд аймгийн зүүн хангай сумын рият аймгийн чин Архангай Говьд аймгийн зүүн говьс Мариа тохин овсноор гал имбог аймгийн чин догтхон Архангай аймгийн арсан мөнх хоёраар давлаа. Сүүлийн үед сайн барилдаж байгаа аймгийн чин Говьд аймгийн зүүн говьс Мариа цэргийн чин догтхон хөө. Төв аймгийн баян сумын бог аймгийн зан алтан сүхэн даванд аймгийн чин тодсайхны мөнх эрдэнтэй онолтой арсан барилдаж байгаа. Цаатал зүүн сугундан сэтсэндээ зүүлд норсон. Саалсан шуудагны барьсан дүрлээ аймгийн арцаг атия хөгийн барилдаан цацлаа давлаа. Өмнө аймгийн номгонсон мөрөдөх аймгийн арцаг атия хөө давлаа.
Төв аймгийн баян жандамс марид унжин гарав дэвчэний бөх аймгийн эчин баяр цэнглийн энк баттабла. Аймгийн зам өнкөрөө дэвгэр давла. Саартор хонторчгүйдгээ төвдөглүүлчлээ. Аваргын аймгийн баян өндөрс Мариат их Монголын өвчтөн дэвчэний бөх аймгийн зан лавгийн бат сайхан давла. Болгон аймгийн Монголсын Мариат сод Монгол группийн бөх аймгийн зан энк Монголын давла. Завхан аймгийн эдэр самын бөх аймгийн эчин ганц яг өвдөжрөө дууллаа. Сайн аймгийн арцаг чин тулгын талаар аялцгаарс сонгож барилт харуулжтай. Аймгийн эчин даваа дарштай нэг энэ даван төш үзэн барилдаж байгаа. За Монголын үндэсний бүхэн холбооноос жил бүр одоо уламжлал болгон зохион байгуулдаг Монгол Улсын аварга цолон түндэтгэл үзүүлэх барилдаан өнөөдөр одоо болж байна. За энэ удаагийн барилдаан бол Архангай аймгийн захир сумын гавьяат, үндэсний спортын ууган гавьяат мастер нэг, за Монгол Улсын даян аварга Нацагийн Жамьяны 120 жилийн он хүрээнд одоо зохион байгуулагдаж байгаа онцлог болж байна. Ингээд өнөөдрийн одоо барилдаанд урилгаар Архангай аймгийн иргэдийн хурлын дарга Архангай аймгийн одоо үндэсний бүхэн холбооны тэр Г.Өсөхбаяр одоо хүрэлцэн ирсэн. Ингээд нутаг орноор одоо хавржил сайхан болж байна. За тэгээд ингээд зэнгэрлэвцээ үзэн сууж байгаа нийт монголчууд, дарангайчууд энэ сайхан өдрийн мэндийг өргөжүүлье. Энэ жилийн хувьд бол одоо өвөл өнтэй сайхан болсон. Хавар одоо хур бороо ихтэй сайхан зам болох эхлэл тавигдж байна. Тэгээд өнөөдөр манай Архангай аймаг бол Монгол улстай үндэсний бөхөөрөө алдартай ийм аймаг. 10 засаг ардын засгийн 4 аварга төрөн гарсан. Аваргуудын хамгийн уугаан аварга бол одоо Буур хэмээх Нацагийн Жамьяны аварга байгаа. Энэ Жамьяны аваргын 110 жилийн арга хэмжээнүүдийг бол аймаг орнуудын захир суманд тэмдэглэж өнгөрүүлсэн. Тэгээ энэ жил одоо Жамьяны аваргын үр хүүхдүүд, ач холбогчид нь одоо Монгол улсынхаа хэмжээнд энэ аваргуудын нэрвэжлэлт барилдааны Буур аваргын нэрвэжлэлт 120 жилийн хойг тохиолдолд зохион байгуулъя гэж ийм шийд гаргаад энэ хөөж арга хэмжээгээр өргөндлөөр сайхан одоо энэ барилдаан зохион байгуулагдаж байна. Тэгэхээр та Архангай аймгийн одоо үндэсний бүхэн холбооны тэргүүний ажлыг давхар хийдэг. Тэгэхээр Архангай аймаг бол одоо улсын цолтой хүчүүдээр бол одоо улсыг тэргүүлдэг ийм бүхэн хөдөлгөөний нутаг. Тийм учраас одоо энэ одоо алдартай аварга арслан одоо улсын цолтой хүчүүдийн залгамжлалыг одоо бэлтгэл дээр ямар ажлууд. За ер нь бол одоо хөдөө орон нутагт бол спорт бол бас нэлээд өндөр түвшинд хөгжиж байна. Бүхийн олон сургуулиуд байгуулагдаж энэ бүхийн олон сургуулиудад бүхийн төрлийн олон барилдаанаар багш засгалжуулагч нар бэлтгэгдэж байна. Бүх сургуулиуд спорт сургууль, спорт зал, орчин сайтай болчлоо. Чөлөөтийн дэвжээ, үндэсний бүхийн дэвжээнүүдтэй болчлоо. Тэгээ бүх багш нар одоо сургуулиуд жигд багштай болж байгаа учраас аймгийн аварга шалгаруулах тэмцээн, эдэрчүүдийн аварга шалгаруулах тэмцээнүүд бол маш өрсөлдөөнтэй, ийм маш их өндөр хөгжилтэй ингээд явж байгаа. Өмнө нь одоо хашаад, батсангил, тариад, хайрхан гэдэг энэ сумууд нь бол голчлон одоо нэлээд бас тэгээд тийм дийлэх маягтай ингээд явдаг байсан бол одоо бол ерөөсөө аль ч сумаас ирж байгаа хүүхэд дархан төрүүлэх гэсэн тийм ойлголтууд байхгүй болж байна. Хоёрдугаар Архангай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас ирээдүйн нэг дээр нэг бинийг хөтлөөр гэж хөтлөөр баталсан. Энэ хөтлөөр бол тухайн одоо ерөнхий улс орны суралцагч маань ерөнхий улс орны хичээлээс гадуур урлаг спортын аль нэгэн одоо дугуулсан секцийг сонгон хичээллэх ийм зорилготой. За энэ хөтөлбөрийн хүрээнд бол сүүлийн 2 жилд нэг 200 гаруй сая төгрөгийг аймгийн орон нутгийн төсвөөс төсвөлж байгаа. Энэ одоо төсвөлсөн мөнгөөр одоо спортын урлагийн өндөр амжилт гаргасан тамирчдыг гадаад дотоод явах тэмцээн уралдаанд дэмжлэг үзүүлэх, олон улсын ТV-ийн аварга шалгаруулах тэмцээнд явахад нь дэмжлэг үзүүлэх. За энэ сайн багшийг шавыг бэлдэж байгаа багш нарыг одоо шагнаж урамшуулах, гадаад дотоод явахад нь дэмжлэг үзүүлэх гэх ийм арга хэмжээнүүд явагдаж байна. За өнгөрсөн жил одоо бид нэр Архангай аймгийнхаа бүх үйлэг цаадыг одоо сэргээн засварлаж бүх зогслуур бүхийн үндэсний бүхийн шүтээн зогслуур зохион байгуулсан.
Харангай аймгийн хэмжээнд одоо нийтдээ 138 цолтой улсын цолтой бүх төрөн гарсан байдаг. Энийг одоо цолных нь ангиллаар ийм 6 хүндэтгэлийн баг нь босгож бүх хүлэгтийнхаа тэр хөшөөг сэргээн засварлаж янзаж ингэж бүх зогслороо сэргээж ингэж яаж хийсэн байгаа. За дээр нь бид нар бол одоо Харангай аймгийнхаа бүх хүлэгт хэмжээтэй бол нэлээд ойрын холбоотой ажилладаг. Жилд 2 удаа бүх хүлэгт хэмжээнийхээ бөхчүүдийг сэргээлтийн бэлтгэлд гаргадаг. За зуны одоо наадмын бэлтгэл энэ дэрд нь бол тодорхой хэмжээгээр хоол хүнсний дэмжлэг энэ төр үзүүлдэг. 4 сарын хүүхдийн удирлын амралт урт хугацаагаар нь өдөөний хүүхдүүд чинь сар амардаг. Энэ үеэр одоо спортын сургуулийн байр сав энэ төр сулаад боломж гараад ирдэг энэ үед нь аймагт одоо Улаанбаатар хотод бэлтгэл хийж байгаа бүх хүлэгт хэмжээнийхээ бөхчүүдийг орон нутгад авчиж одоо ингээд сүүлийн 3 жил бэлтгэл хийж байна. Тэгээд энэ хамрын ийм түүний дутагдaltaй ийм үед бол одоо орон нутгад очоод тогтмол ийм байр савтай хоол ундтай байгаа бэлтгэл хийх нь бол залуучуудын бас бэлтгэлийн чанарт бол нэлээд сайнаар нөлөөлж байгаа гэж одоо бид нар. Наадамд ажил өндөр. За баярлалаа. Та бүхэнд бас ажлын амжилт. Юу аймгийн харьцаг энг чулуун давж байна. Баян хонгор аймгийн харьцаг Батбаяраар давж байна. За буцаагаад гоё босголоодаа Болгон аймгийн хотог өндөр сумын хишиг өндөр сумын хрият аймгийн харьцаг төвшин төгс гоё алтай аймгийн харьцаг энг сайхнаар давлаа. Улс аймгийн цагаан хайрхан сумын хрият уснуур дэвжээний аймгийн эмхнэчин тод сайхны мөнгө хэрдэн даваад өгтөр явцлаа. Өчигдөрийн барилдааны нэг энэ даваа үргэлжилж байна. Архангай аймгийн Батал зэсмэрэд аймгийн арцаг дээр төрж аймгийн арцаг бэбиттэй нолтаарсан. Дэлгэцний баруун гарталд барилдаа үргэлжилсээр явна. Сэвсгчний 256 дугаар анги сарун сайхан дал компани бөх аймгийн арцаг дээр төрж цэнхэр зүдэг улаан шуудагтай барилдаж байна. За нааталдан Сүхбаатар аймгийн дарган сумын бөх аймгийн арцаг сэн дөчрийн барилдаан сэрүү байдлаас барилдаан үргэлжилсээр явна. Аймгийн харьцаг эдгээр дөржил одоо 1968 оны Олимпик наадмын анхны өрөл медальт Монгол Улсын гавьяат тамирчин Монгол Улсын ардын багш алдарт өгч чимэд улсрын дандин ширмийн одоо шав ийм бөхөө. За суудаж мушгаад аймгийн харьцаг ган тулга. Таан болгон аймгийн сайхан сумын бөх аймгийн харьцаг эрдэнэ тулгын барилдаа элэг үлсний барьсан дүрлээ. Говьлт аймгийн хрият хан тайшир дэвчээний бөх UB ойл компани бөх аймгийн харьцаг галбадрахын ган тулга давлаа. За эрчим хүчний электриком компани нэр дээрээс барилдаж байгаа бөх аймгийн харьцаг ган тулга. Аймгийн зан Г.Өсөхбаярын даванд аймгийн өчин отхон цоочтой нолтаарсан барилдаж байна. Аймгийн харьцаг Явсан дулмын хатан зөрөгт аймгийн харьцаг аварга дөржтэй энэ даванд нолтаарсан 2 хүүхэн барилд элэг үлсний барьсан дүрлээ. За Сэнг дөрж Баян хонгор аймгийн харьцаг Аварзадын Отхонбаатар 2-ын барилдаан Отхонбаатар аялцах барилсыг сонгож барилдаж байгаа байна. Зүүн талдаа хавь ирж магадгүй зүүн талдаа мордлоо. За мордон дээр нь дагуулж мушгаад за мордож бад оронд орнорчлоо. Архангай аймгийн хрият бүхүүлэгтэй хэмжээний бүх аймгийн харьцаг Сэнг дөрж тавлаа. За тэр цааталд зүүн талд Монгол улсын суулгачж байна. Болгон аймгийн сайхан сум бариад Сод Монгол группийн бүх аймгийн зан энх хамгаалан давлаа. За үзэгчдээ тэгэхээр ТV телевиз уран бүтээлч та бүхэн Монгол орон даяар одоо
Өнөөдөр одоо Монгол бүхэн өргөн зохион байгуулагдаж байгаа. Монгол Улсын одоо аварга цолон түнтгэл үзүүлэх барилдааныг одоо шууд дамжуулж үзүүлж байна. За энэ барилдаан бол одоо Архангай аймгийн захир сумын яриад одоо үндэсний спортын ууган гавьяат мастер одоо Нацагийн Монгол Улсын даян аварга, Нацагийн Жамьяны одоо мэндэлсний 120 жилийн зориулж одоо зохион байгуулагдаж байгаагаар онцлог болж байна. За энэ барилдаанд бол одоо үе үеийн аваргууд, за одоо үе үеийн аваргуудын одоо ах トゥ нар одоо хүрэлцэн ирсэн сайхан өргөн дэлгэр одоо барилдаан болж байна. За энэ барилдааны жожон амарт Монгол Улсын хөдөлмөрийн баатар гавьяат тамирчин Монгол Улсын дархан аварга одоо орлоогийн баян мөнх аварга маань хүрэлцэн ирсэн байна. Энэ баян мөнх аваргынхаа сэтгэлдлийг сонсё гэж бодож байна. Тэгэхээр өнөөдрийн барилдаан бас онцлог болж байна. Одоо үндэсний спорт ууган гавьяат мастер одоо даян аварга, Жамьян аваргын маань одоо 120 жилийн хойд одоо зориулж одоо энэ барилдаан зохион байгуулагдж байна. Да Жамьян аваргын талаар бас Монголын одоо үндэсний бүхийн одоо сонирхчид, үзэгчдэд бол сайхан одоо дурсамжийг дэлгэж ярих хаа гэж. За юуны урд бол яг ууган гавьяат биш л дээ. Ууган гавьяат төвдөнд орж хоёр дахь үндэсний гавьяат бол авсан. Тэрийг сайхан зөвөр гэл. За Buur Jamyan Avargын 120 жилийн төрсний дамид цэрэн байсан бол 120 настай хүн байх байж. Энэ ойг тэмдэглэх барилдааны Монгол энэ аваргуудын барилдааны хүндэтгэл барилдаанд хамт хийж байна. Тэгээд ингээд би одоо Buur Jamyan Avarгатай өгсөлж хамт явж бүхийн тухай ярьж ажил хөдөлмөр хийж явсан хүмүүнээс одоо бий л байгаа юм. Тэгээд тийм учраас аварга бол үнэхээр гайхамшигтай сайхан бүх арал цац өндөртэй аваргын нэг их гайхамшигтай юм бол үнэнч хөдлөг хэлдэггүй маш юм голоор нь үнэнч ярьдаг юм. Би 72 оны 12 сарын 25-нд Архангай аймагт очиод Буур аваргын дэмдгийг гардуулж өгнө. Тэгээд ардын их хурлаас нэг бичиг өгсөн. Тэр өөрийн пенсны тухай тэтгэмжийн тухай байсан баха. Ийм хоёр ажлаар би очиод аваргатай уулзаа яриад тэгээд эргээд нисгэсэн чинь Архангайд будан татаад онгоц буудаг. Тэгээ яолмоос гөнгөтлөө бараг 10 гаруй хоног хамт байсан. Тэгээ хоёулаа одоо яриагүй хөөрөөгүй юм байхгүй. Хуучин цагийн бөхчүүд, одоо цагийн бөхчүүдийн тухай яриад хоёулаа шатар тавиад аваргын хашаанд мод хөрөөдөж хаглаад хоёулаа. За тэгээд айл амтан одоо өрсөн очоод битүүр нэг бурхны үеийнээр би тэргүүнтэй 10 гаруй хоног хамт байх. Тийм хөв заяа өнөгдсөн. Их сайхан одоо яриаг өөрөө тэгэхэд 77 настай байсан. Битүүр бол бүхний хувьд ч, эр хүний хувьд ч одоо яриагүй юм байхгүй. Их сайхан хөгжилтэй юм. За ийм одоо энэ бол Жамьян гоо бол Монголын ардын хувьсгалын одоо анхны аварга. Одоо өөрөө бол тэ барилдаа хөдөө байдаг, хот төрж наадмаар барилддаг. Тэгээд ийм л хүн ажил хөдөлмөр жин дээж байсан. Ажил хөдөлмөр хийж байсан тухайгаа ярьсан. Тэгээд тооротын үйлжээ жижигхэн дамби багштай нэг сайхан барилдаа чим. Тэгээд би тэндээс юу олж харсан юм бэ гэвэл би нэг л юмыг одоо бат шингээж хоцорсон бол энэ аварга хүн бол сайхан ноён нуруут үнийн чудраг байх юм байна. Аварга хүн бол хулгайлж болдохгүй юм байна. Энэ жинхэнэ монгол хүний суу байдаг маш их одоо байгалийн нарны сарны байгаль дэлхийн одоо өсөгдөөтэй ханьсаж таньж мэдж амьдрсан хүн ийм сайхан одоо голч сайхан үнэн чудраг байдаг юм байна да. Аварга хүн бол худлаг хийж болохгүй байна да гэдгийг би сайн ойлгож авсан. Ийм гайхамшигтай сайхан бөх байсан юм да. Өнөөдөр бол бас Монгол Улсын аварга цолон түнтгэл үзүүлэх барилдаан зохион байгуулагдж байна. Тэгэхээр энэ барилдаанд бол олон аваргууд бас аваргын аргаар одоо хань ижил үр хөвгтүүд их хүрэлцэн ирсэн байна. Та тэгээд Монгол бүхэн одоо манлаа болж бас 20 дугаар зууны манлаа Монгол бүх болж одоо явсан. За тэгээд дээрэс нь бол одоо хамгийн ахмад аваргын хувьд бол бас нийт бүх сонирхчтой бас баярын мэдлэг өргөх хаа гэж. Тийм ээ өнөөдөр бол Buur Jamyan Avargын 120 жилийн
Монголын аваргуудын нэрмжид аваргад хүндэтгэх ийм хоёр том баяр болж байна гэдэг. Энийг манай цэнгэлдэх сонирхчид одоо амтархан харж байгаа. Тэгээд Монгол орн даяаруудаа ургац бол тийм сайнгүй байна. Би сая Хэнтэй аймгаар яваад ирлээ. Тэгээд ийм цаг үед ард түмэн маань малын хаан одоо бэлчээрийг ерэн цаашлуул малаа бол энэ бэлчээрийн даацантай тохируулж маллах асуудлуудаа тулгарч байгаа юм байна шүү гэдгийг би одоо өөрөө малчин байсан гүний хувьд одоо малтай гүний хувьд тэгж хэлээд та бүхэн эрүүлэн сайн сайхны ерөө дэвшүүлээ уртнаас ч удаан жаргаараа сэтгэл санаа тайван амгалан сайхан амьдраарай гэж ерөө дэвшүүлээ. Танд бас эрүүл энхийг хүсье. За баярлалаа. За ингээд та бүхэндээ телевиз телевиз уран бүтээлч Монгол Улсын одоо аварга цолон түнтгэл үзүүлэх за Архангай аймгийн захирсан гараад одоо үндэсний спортын гавьяат тамирчин Нацагийн Жамьяны нэрмжид одоо аварга цолон түнтгэл үзүүлэх барилдаан нэг Монгол бүхэн өргөнөө шууд амжуулан үзүүлж байна. За одоо ингээд 2-даваа хүлээн авч үзэх гэнэ. Өчигдөрийн барилдааны 1-давааны төгсгөлийн барилдаа үргэлжилж байна. Аймгийн арцаг дүгүр дорж аймгийн арцаг заман бэгт аймгийн арцаг зэндочир аймгийн арцаг эрдэн толгоноор бүхэн барилдааны 1-давааны төгсгөлдөр үлдсэн. Үндэсний спортын гавьяат мастер Монгол Улсын даян аварга олон түмэндээ Buur Jamyan алдаршсан Нацагийн Жамьяны мэндэлсний 100 жилийн зориулсан 120 жилийн зориулсан Монгол Улсын аварга цолтнуудад түнтгэл үзүүлэх барилдааны 2-даваа эхэллээ. Зүүнлийн дэрэг умагнад улсын ирсэн оюун болдог баруун дэрэг умагнад улсын ирсэн пүрэв давагнаар зүүн баруунтайг мандайлан гарч ирлээ. За бүхэн барилдааны 2-даваа эхэлж байна. Баярын баярсан харьяа төлгийн өсөлтөний аймгийн харцаг амар хааны заман бэг зэргийн харцаг дүгүр дөрсөөр тавлаа. Баян аймгийн ногоон нуурсан мария төлгийн хүчтэн бүхэн дэвчээний бүх аймгийн харцаг заман бэг зэргийн харцаг дүгүр дөржөөр таваа тогтоорлоо. Соминзан Сүхбаатар улсын ирсэн бүр өдөгтэй Соминзан Батбаян улсын зан Г.Өсөхбаяр аймгийн чин зовсон дөрж улсын зан Соронзон болдот аймгийн чин улаалцган улсын харцаг Бацая аймгийн чин мөнгөрдөн улсын харцаг одгөрөлт аймгийн чин цэндэ юуш Улсын ирсэн оюун болдог бүхэн барилдааны 2-даваа Соминзан Сүхбаатартай онолтаарсан барилдахаар үржиглээ. Улсын харцаг Монгонбаатар аймгийн чин Бямбуданы улсын харцаг Бацая бүхэн барилдааны 2-даваа аймгийн чин Ганзаргийн мөнгөрдөнтэй онолтаарсан барилдаж байна. Сүхбаатар аймгийн онгонс мария төвхөө улсын ирсэн Buur бүхэн барилдааны 2-даваа Соминзан Батбаянтай онолтаарсан Хэнтэй аймгийн өмнөдөлгөрсөн мария Хангай аварга дэвчээний дэрэгдэх аваргууд хөлөвийн бүх Монгол улсын ирсэн ингэтгсэн оюун болдог Соминзан Сүхбаатараар 2-даваа улсын чин баасан дөрж аймгийн чин энх хотон олтаарсан байна. Улсын харцаг Баатар бүхэн барилдааны 2-даваа аймгийн чин Батшигтэй онолтаарсан сая элэг үлсний барьсан шээжинс гэж хонгодох гээд туудлаа. Улсын ирсэн оюун Болгон аймгийн бүргэн гайсан мария хэлчин спортын орооны бүх Монгол улсын замаг сайхны Г.Өсөхбаяр аймгийн чин ловсон дөржөөр 2-даваа. улсын зан Г.Өсөхбаяр аймгийн чин ловсон дөржөөр 2-даваа. Улсын ирсэн Buur Соминзан Батбаян 2-ын барилдаан сэрүү байдлаас барилдаа үргэлжилж байна. За 1-давааны 2 бүх хаялцааг байна. Аймгийн харцаг эрдэнэ тулга аймгийн харцаг Сэндүчээр 2 аймгийн харцаг эрдэнэ тулгын талаар хаялцах барьсан сонгож барилдахаар боллоо. Зүүн талдаа мордсонд аймгийн харцаг эрдэнэ тулга Саард гарцсан дардмаграад сэврээр давсан. Болгон аймгийн сайхан сумын бүх аймгийн харцаг эрдэнэ тулга давлаа. Аймгийн харцаг эрдэнэ тулга аймгийн харцаг алтан тулга гэж тод орсон ахтай 2 бүх байгаа. Болгон аймгийн сайхан сумын харьяат бүх аймгийн харцаг эрдэнэ тулга нэг. Сайн Говьт аймгийн эрдэнэ сумын тантайшир дэвчээний бүх Монгол улсын зам Батбаярын Соронзон болдоо. Аймгийн чин улаалзганаар 2 давлаа. Элчин минь нэмэр спортын ороо тайшир бүхэн дэвжээ.
Макс группийн бүх улсын зан соронзон болдо. Улсын эчин баян мөнх бүхэн барилдаан 2-ын даванд аймгийн эчин лам жавтай онолтоорс ерөнхийлөг үлсний барьсан төрлөө. Цаана суйллаа. Суйлаа дархан сулгч байна. Сэлэнг аймгийн сандсмын бүх аймгийн эчин Баатар болдоо. Улсын эчин цогцолдорчоор 2 давлаа. Баатар болсой 1-ийн даванд улсын аймгийн орсон сумын явтыг давсан. Алдар спортын ороо бүх үлэгтэвч алтан дуранд Монгол гамбаны бүх улсын орсон гэрэн самбин бим пөрөө давга. Сумын Г.Батбаярынгаар 2 давлаа. Улсын өсгөлөрн эчин Батчадон бүх барилдаан 2-ийн даванд аймгийн эчин эрхэн баяртай онолтой арсан барилдаж байна. Өсгөл аймгийн эчин бүрүүдэрж. За барьцгүй этэ дарагшаа суулгачч улсын арсан бүрүү давг сумын Г.Батбаярын давж байгаа барилдааныг орууллаа. Улсын начинган хоёртой аймгийн улсын арцагыг зэрэн бүх барилдаан 2-ийн даванд аймгийн эчин самбихийн цогт Баатартай онолтой арсан 2 бүхэн барилдаан барьсан дөрөвгүй явна. За Бадам самбуугийн хоёртой Оюун Баатрын мөнхөрд анартай тод сайхны мөнхөрд улсын эчин Шинэбаатартай аймгийн арцаг улсын арцаг Бадарч аймгийн эчин Бат шиг 2-ийн барилдаан үлсний барилдатай байгаа. Бадарч арцаг ингэж угаад нэг хонгон суучих үйтэй. аймгийн арцаг Замбек улсын эчин Жимэд ондантай аймгийн арцаг Наранбаяр. Сайн зүүн талд Монголоо улсын эчин Маасан дорж шиг аймгийн эчин Коттой барилдаж байгаа. Улсын эчин Батэрдэнтэй аймгийн арцаг. За зүүн талд хөмөрлөө тавуулаа барилдан сугандун сэжлээ архан дарлаа. Гүн сумья. За бор алсын шуудган сасаж гарч ирээд давлаа. За Ухаан аймгийн баян хайрхансан Мариат Жэм интернэшнл группийн бүх улсын эчин Амбалдын Баасан дорж давж аймгийн эчин Инкот унлаа. Давлаа. Улсын арцаг Батулцын бүхэн барилдаан 2-ын даванд аймгийн эчин Баясгалантай онолтой арсан барилдаж байгаа. Аваргын хүндэтгэлийн барилдаанд Архангай аймгийн Гашаад сумын Гавьяат Монгол Улсын өвөхийн улсын аварга чимэл иргэнзэнгийн Санжаадан аварга хүрэлцэн ирлээ. За Монгол Улсын өргөний хүндэтгэлийн хойморт ардын хэвсгалын 95 жилийн өн баяр наадмын 1024 бүхэн барилдааны төрөө бүх Монгол Улсын аварга Санжаадан Сэлэнг аймгийн мэндэлсний мэрэгдэх Монгол Улсын аварга Унаажвын эрхэн баяр нарын залуу аваргууд хүрэлцэн ирсэн байна. Улсын өсгөлөрн эчин Батчадон бүхэн барилдаан 2-ын даванд аймгийн эчин эрхэн баяртай онолтой арсан 2 бүх сэнжигний барьсан төрлөө. Харин аймгийн зөнгөрсөн Мариат нутгийн баян группийн бүх улсын арцаг мэгмарын Бадарч аймгийн эчин Батшгээр 2 давлаа. За улсын эчин Лаачар 2-ын даванд аймгийн эчин Утган цоочтой өжүүлсэн барилдаж байгаа. Улсын эчин Амар жаргалтай аймгийн арцаг Эрдэнэ тулга. Улсын эчин Зэрэн догтохтой аймгийн арцаг Дэлгэр сайхан. Улсын эчин Даваа ачаартай аймгийн арцаг Анх 2 онолтой арсан байна гараарай. Улсын арцаг Монгон Баатрын барилдаан. Архангай аймгийн Цэнхэр сумын Гавьяат улсын арцаг Монгон Баатар 2-ын даванд аймгийн эчин Бямдонтой онолтой арсан. Ховд аймгийн зэрэгсэн мэрэгдэх улсын арцаг Баяруугийн Батулцын давж аймгийн эчин Баясгалан өвдөг-шөрөөдлөө. улсын эчин Баширгалтай аймгийн эчин За баян мөнгөний чатаргаж өргөж хавир ядмгийн гүйцээч байна. Алдар спортын хороо 5 хам бүхэн дэвчээний бүх улсын эчин жотонгийн баян мөнгө тавж аймгийн эчин хамжав өвдөг-шөрөөдлөө. За улсын эчин Лаачар аймгийн эчин Утган цоожоор давлаа. аймгийн арцаг Идэрдэрж. Улсын эчин Амар сайхантай аймгийн арцаг Замбек. Улсын эчин Жимэд ондантай аймгийн арцаг Наранбаяр. Улсын арцаг вэгсрэн бүхэн барилдаан 2-ын даванд аймгийн эчин Цогт Баатартай онолтой арсан 2 бүх элэг үлсний барилдатай боловлаа. Улсын эчин Анжааттай аймгийн арцаг Гүн сумья. Улсын эчин Амар жаргалтай аймгийн арцаг Эрдэнэ тулга. Улсын эчин Лаачар аймгийн эчин Утган цоожийг баруун талдаа сайн чавирх мэхээр давсан байна. Улсын эчин Даваа ачаартай аймгийн арцаг Анх 2 онолтой арсан гараарай.
аймгийн хор заслан бат өвшинтэй аймгийн арцаг батсөх. аймгийн хор заслан баяр хүүтэй аймгийн арцаг мандах. аймгийн хор заслан эрдэнэ хүүтэй аймгийн арцаг гатан зөрөгт. Оноол таарсан байна гараарай. Бүхэн барилдаан хоёрын даманд улсын ярилцаг Монгонбаатар аймгийн эчин Бямданд хоёрын барилдаа Монгонбаатараас богино интерес натгаад барилдсан барилдаа барилдаа үргэлжилсээр байна. Улсын эчин гандолго бүхэн барилдаан хоёрын даманд завхан аймгийн цагаан жил улсын бүх аймгийн эчин дорцөрөнтэй онолтой арсаж үзэн барилдаж байгаа. Улсын эчин өгчрэнгэр бүхэн барилдаан хоёрын даманд Архангай аймгийн Батулсын Мариат зэвсэгчний 256 дугаар анги саруул сайхан тал компани бүх аймгийн арцаг тогоогийн идэр доржтой онолтой арсан барилд гарч эхэллээ. Улсын эчин жимэд бандан бүх барилдааны 2 даван Салин аймгийн мэндэлсний Мариат Ахаа ирис компани бүх аймгийн арцаг Хангай наран баяртай онолтой арчаа. Улсын эчин өгчрэнгэр аймгийн арцаг идэр дорж ирийн барилдаан барилдуулсан жамана. Улсын эчин анар бүхэн барилдааны 2 даванд аймгийн эчин тод сайхны мөнгө эрдэнтэй онолтой арсан. Улсын өсгөдөрн эчин Бачдон аймгийн эчин Эрхэн баяр 2 барилдаан Г.Өсөхбаяр мэрсэн дүрсэндээ. Улсын эчин ган тулга давж аймгийн арцаг чин тулгунлаа. Говьт аймгийн зэйлсэн барилдаан тайшир дэвчэний бүх улсын эчин ган тулга давж аймгийн эчин дорцөрн өвдөж хөрөдлөө. Харьяат хэлчмийн нэмэр спортын ороо хан тайшир бүхэн дэвжээ Монгол тамирчин компани улсын эчин лавгсрынгийн ган тулга. Савхан аймгийн цагаан жил улсын харьяат бүх аймгийн эчин дорцөрнгээр баяр давж байна. За Монгонбаатар гарцыг олдуулаарай. Харин аймгийн дарагдсан харьяат тэргэл мөнгө компани бүх аймгийн эчин Бямданд тавиралж байгаа. Улсын эчин өгчрэнгэр аймгийн арцаг идэр дорж ирийн барилдаа барьсан дөрөөгөө юм. Улсын арцаг Монгонбаатар бүхэн барилдааны 2 даванд аймгийн эчин Бямданд онолтой арсан тэргэл мөнгө компани бүх аймгийн эчин жигжсөрөнгийн Бямданд тоо. Улсын эчин амар жаргалын барилдаан байна. Амар жаргал эчин асал түргэн шуурхай шаламгай барилдадаг начинда. аймгийн хор заслан бат өвшинтэй аймгийн арцаг батсөх. аймгийн хор заслан баяр хүүтэй аймгийн арцаг мандах. аймгийн хор заслан эрдэнэ хүүтэй аймгийн арцаг гатан зөрөгтэй. Улсын эчин амар жаргал бүхэн барилдааны 2 даванд аймгийн арцаг эрдэнэ тулгатай онолтой арсан тодорхой барьсан дөрөөгөө байна. Одоо харин санжигний барьсан дүрх шиг байна. аймгийн хор заслан ангиж болон хонгон сууч хуйтай. аймгийн хор заслан тангаттай аймгийн арцаг. Улсын эчин амар сайхан бүхэн барилдааны 2 даванд Баян өлгийн аймгийн ногоон уурсан Мариат өлгийн хүчтэн бүхэн дэвжээний бүх аймгийн арцаг заман бэктэй онолтой арсан. За согцсон байсан санаар нашиж мордоод бүхэн гүцээлээ. Сод Монгол группийн бүх улсын эчин амар жаргал давлаа. Өвсгөл аймгийн их улсын Мариас үлдэвийн дамир спортын орооны бүх улсын эчин даваа ачаар давж аймгийн арцаг анх хоёр өвдөж хөрөдлөө. аймгийн арслан хашваттай аймгийн арцаг чин дулгаанаар таарсан байна гараарай. За олон аймгийн 3 молог сумын харьяат алдаршсан спортын хороо тулгаан ханган хүчтэн бүхэн дэвжээ сод Монгол группийн бүх улсын эчин амар жаргал даваад угтарлаа. Араасан Салин аймгийн жавхлан сумын харьяат алдаршсан спортын хороо 5 хан бүхэн дэвжээний бүх улсын арцаг од гэрэл даваад угтарч байна. Улсын эчин өгчрэнгэр аймгийн арцаг идэр дорж 2 барилдаа марц задраад эргээд дэлэг үсний барьсан дүрлээ. За зүүн гарын таллаа дөрөвдөрсөн байгаа даалсан эчин батчлуу. Ус аймгийн зүүн улсын харьяат сэргийн эчин тогтохын хөө аймгийн эчин Эрхэн баяртай барилж байгаа элэг усалд дурчглаа. Улсын эчин зэрэн догдох бүхэн барилдааны 2 даванд аймгийн арцаг дэлгэр сайхантай онолтой арсан дэлгэцний баруун гартал барилалтай барилдсаар байна. Улсын арцаг бэгсрэнгийн барилдаан шуудганы барьсан дүрлээ.
Улсын ярсаг Г.Батбаяр аймгийн чин Бямдан хоёрын барилдаан үсний барилдаан барилдаан үргэлжилсээр явна. За зүүн талдааны суудаж явах гэж шиг байна Г.Батбаяр арцаг. Улсын ярсаг Г.Батбаяр аймгийн чин Бямдан хоёрын барилдаан ажиллагад болчлаа. За аймгийн урсаар Эрдэнэ хөө хоёрын даванд аймгийн ярсаг хатан зэрэгттэй онолт арсан барьцлаас алдаад явна. За гарын далалсанда зодгны алсын зүргний барьцсан. За татаад алгачглаа. Архангай Батсанглийн маяр өчтөн энэ даванд онолт арсан байна. Архангай аймгийн Батсангил сумын гавьяат алдаршсан спортын хорооны улсын чин лавгсрынгийн шинэ баатар аймгийн арцсан сэнгид орж орлоо. За батард начин татаж хавирах гэж дутуудсан. За улсын чин хөгчрөнгөр сая санжигнээс гарын урд дуран таллаа дутуудсан Архангай аймгийн Батсангилсан мөрөд бүхүүлэгтэй бичээ алдаршсан спорт хорооны улсын чин шинэ баатар давж аймгийн арцсан сэнгид орж явдаг широодлоо. За болгоны улсын чин батард аймгийн арцсан Батнымтай онолт арсан. Санжигны версэн сууж гад буцаажны хуурц татаад дутуудлаа сая. За санжигны версэн зуршин год татаад авдаглуулчих байна. Улсын чин хөгчрөнгөр аймгийн арцаг идэр доржоор хоёр давлаа суулгах гэж хуураад уцаагаад атчихлаа. Сэлэнг аймгийн жавхлансан мөрөд улсын арцаг од гэрэл давлаа. За аймгийн хурцлангууд гараарай. За баруун талдан тохоод зүтгэж дайраад навж байна. За аваргч минь Хоёр бол алсын сууны барьсан дурсан урагшаа өнтөрлөө Г.Батбаяр уцаагаа суулжих юм бол удаа хараар нашаад морсон дагуулад хөмөрлөө. аймгийн нэмэх Ихэд орооцолсон сонирхолтой барилдаан болж байна. Гарын нуургалсан байгаа. Г.Батбаярыг суулгах гэж хөлн дээр гар хүртсэн. зүүн хөлийн суулгах гэж дутуудсан даалсан харцсан Г.Батбаяр. За бацаагаа суулж урагшаа өнтөрөд өвдөглүүлчлээ. Улсын ярцаг Г.Батбаяр давж аймгийн чин Бямдан өвдөг широодлоо. Ийм арт таны төвөмгөх улсын харцаг Г.Батбаяр аймгийн чин Бямдан дөрдөвлаа. Савхан аймгийн их улсын мөрөд улсын чин Чимэд бандан хоёр давлаа. Аймгийн арцаг Наранбаяр давлаа. аймгийн арцаг Наранбаяр давлаа. Сайн аймгийн урцарсан Баттавшин аймгийн арцаг Батсах хоёрын барилдаан үсний барьсан дүрлээтэй. Сэнгэр зодог сэнгэр шуудагтай барилдаж байгаа аймгийн урцарсан Баттавшин. Савхан аймгийн их улсын мөрөд алдаршсан спортын орооны бүх улсын чин Чимэд бандан давлаа. аймгийн арцаг Наранбаяр хоёр давсан. За аймгийн урсарсан Эрдэнэ хөө бүх юм барилдаан хоёрын даванд аймгийн арцаг хатан зэрэгттэй онолт арсан хоёр бүх юм барилдаан барьсан дөрөөгөө явна. Аймаг хиндэвч хаандатгал компани холсын арцаг гисрэн Архангай аймгийн их тамирчин гавьяат Төв аймгийн Баянсан Мариата Дүнжин гарав дэвчэний бүх аймгийн арцаг Батсах аймгийн урсарсан Баттавшингэр хоёр давлаа. Төв аймгийн Баянсан Мариата Дүнжин гарав хиндэвчэний бүх аймгийн арцаг дэрсрэнгийн Батсах аймгийн урсарсан Баттавшингэр хоёр давлаа. Олон аймгийн сэлэнгсэн Мариата Ньюман группийн бүх улсын чин амар сайхан аймгийн харцаг Замбекийг давж байна. аймгийн орсон ашиг түүхийн барилдаан хоёрын даванд аймгийн арцаг чин тулгтай онолт арсан хоёр барьцлаас алсаар явна. За сугдаж яваа. Улсын чин Батбаяр аймгийн арцаг Батнымыг зайн зүүн талдаа машиг давлаа. Сэвсэг түвшний алдар спортын хороо болгон анд бичээний бүх улсын чин Батбаяр аймгийн арцаг Батнымаар хоёр давлаа. Зүүн талдаа тэгээд ч аймгийн шин зогт Батбаярын барилдаан байна. Савхан аймгийн отгонсон мөрөд улсын арцаг байгсрын давж аймгийн чин самблийн зогт Батбаяр өвдөжрөдлөө. Улсын чин зэрэн догтох бүх юм барилдаан хоёрын даванд Баянгар аймгийн бүх аймгийн арцаг дэлгэр сайхантай онолт арсан хоёр
эдэг улсны барилдаан барилдаан өргөж өсөөр явна. Мартчихсан. Таалгалаа да. Сайн баруун талдаа хөмөрлөө. Сүхбаатар аймгийн Монгол Улсын Арцаг олсрынгийн хөө аймгийн хурцарсан баяр хөө давж аймгийн Арцаг мандах өвдөг широодлоо. Аймгийн Арцагын зэрэг ордуулаа. Аймгийн хурцарсан барь кэбокийн барилдаан хоёрын даванд аймгийн Арцаг бүрүү өдөрчтөө нолтой арсан хоёр бах тодорхой барьсан дөрээгүй явна. Төв аймгийн баян дэлгэрсэн мөрөд Улсын өсгөр начин батчлуун аймгийн начин эрхэн баяртай барилдаж байгаа. Сэргийн начин тогтхын хуу аймгийн начин эрхэн баяртай барилдаж байна. Сүхбаатар аймгийн мөнгө хансан мөрөд Улсын начин Болдбаатарын Батчаргал давлаа. Улсын начин Батчаргал Өвсгөл аймгийн бүх аймгийн начин бүрүү өдөрчийг давлаа. Баяр хөө давсан байна. Сүхбаатар аймгийн мөнгө хансан яриад хилчин спортын хороо их модон компани Улсын начин Батчаргал аймгийн начин бүрүү өдөрчээр давлаа. Аймгийн хурцарсан Сүхбаатар барилдаан хоёрын даванд баян өлөг аймгийн болгон сумын бүх аймгийн Арцаг баян жирганы төмөр баатартай нолтой арчаа. За бараг хуулийн чавцсан байна. Гүн сумьягийн бараг хуулийн автсан байна. Ганжад начин байх шиг байна. Архан дээрэллээ түрээд хөөдөө давлаа. Төв аймгийн сүмбэрсэн мөрөд алдар спортын ороо тосон бомб компани бүх улсын начин ганжад аймгийн Арцаг гүн сумьягаар хоёр давлаа. Аймгийн Арслан Ганбаатартай аймгийн зан Домон аймгийн Арслан Домон Дэмбэрэлтэй аймгийн зан Чүлтэн Бунцэг аймгийн Арслан Ямаатай аймгийн зан Лав гэрэл Хурцарсан Сүхбаатарын даванд аймгийн Арцаг төмөр баатартай барилдаж байгаа. Сайн улсын начин Зэрэндагт аймгийн Арцаг дэлгэр сайхан хөлдөн орлоо туудлаа сугтаа барилдаж дагуулад машиглаа. Сэвсэгдвчний тэг 11-р анги дүнжин Баянгар аймгийн загсан Мариат хүч спортын ороо Сэвсэгдвчний 339-р ангийн бөхөө улсын начин Зэрэндагт тавж аймгийн Арцаг дэлгэр сайхан унлаа. Сайхан хөлдөн хамаж орж яваа дагуулаа төмөр үлчглээ. сайхнаар давлаа. аймгийн Арслан ариун мөрөнтэй аймгийн Замбиан Бүсрүн аймгийн хурцарсан ууган баяр бүхэн барилдааны хоёрын даванд аймгийн Арцаг айтия хөөцөө нолтой арсан дээр цаатал барилдаж байна. Батсангэлтэй аймгийн зан буян мөнхөн нолтой арсан гараарай. За улсын начин хишиг Баатар бүхэн барилдааны хоёрын даванд болон аймгийн хишиг өндөр сумын бүх аймгийн Арцаг төвшин дөгстэй нолтой арсан барилдаж байгаа. аймгийн Арцаг айтия хөө давхар хамсан аймгийн За давхар хамж хөөгөө том барайд дараад барилдаж өгч болоо урцарсан ууган баяр аймгийн Арцаг айтия хөө давхар хамсан хишиг Баатар начин энэ даванд аймгийн Арцаг төвшин дөгстэй барилдаж байна. Болон аймгийн хишиг өндөр сумын аймгийн Арцаг төвшин дөгсөө. Бат сайхан аймгийн зан даваа хүрэл аймгийн Арслан тайван аймгийн зан Өргөл Баатар аймгийн Арслан Ганбаатар аймгийн зан Домон аймгийн Арслан Домон Дэмбэрэлтэй аймгийн зан Чүлтэн Бунцэг аймгийн Арслан Харин аймгийн хайрхан сумарид бүх үлэгтэй хэмжээний бүх аймгийн нэмхэн начин оюун Баатарын мөнгө гэрдэн улсын начин ган уйгаар хоёр давлаа. аймгийн зан Бямбсрүн аймгийн Арслан Бямбодорштой аймгийн зан Бат сайхан аймгийн Арслан Батсангэлтэй аймгийн зан буян мөнхөн олт харсан гараарай. Архангай аймгийн хайрхан сумын угуул бүхэлд түгэндвч Тэрхэн капитал компани аймгийн нэмэх начин оюун улсын өсгөр начин Батчлуун аймгийн начин Эрхэн баяр хоёрын барилдаан барьцаадарлаа шуудагдсан барьсан Батчлуун начин сая нэг өргөж мушгад туудсан. За хурцарсан Эрдэнэ хүүгийн барилдаан баруун талаараа золгоо шуудагны барьсан дөрч барилдахаар боллоо. Орхон аймгийн баян өндөрс мөрөдөх аймгийн хурцарсан болтын Эрдэнэ хүү Ховсгол аймгийн Тариадын сумын бүх аймгийн Арцаг явсан долмын хатан зөрөгтэй нолтаарсан. Аймгийн Арцаг Жинтулга аймгийн Арсан Хашбат хоёрын барилдаа одоо баруун талаар зодгож барилдахаар боллоо. Хашбат орсон бол өөрөө баруун талдаа хавирх мөхийг ус мэдэн таамга ийдэг бөхөө. Аймгийн хурцарсан Очирбат хүүгийн барилдааны хоёрын даванд говьлтай аймгийн Арид хан тайшир дэвчээний бүх аймгийн Арцаг албадрахын ган толготой нолтаарсан барилдахаар боллоо. Аймгийн Арцаг алдархын ган толгойн өдөл бүхийн удамтай ээжийн талд нь одоо Монгол Улсын соёлын говь сэтгэлтэн жодоо барилдааны олон улсын хэмжээний мастер уран барилдаан тулс ирсэн Содмын Эрхэн баяр. За баруун талдаа хавир адмхийн гүйцээлээ. Хөвсгөл аймгийн Тариадын сумын бүх аймгийн Арцаг явсан долмын хатан зөрөгт аймгийн урсарсан Эрдэнэ хүүгээр хоёр давлаа. Шижир говь компани бүх аймгийн Арцаг хатан зөрөгтөө. Арцаг явсан долмын хатан зөрөгт аймгийн урсарсан Эрдэнэ хүүгээр давлаа.
Өвсгөл аймгийн тариалансан морид архны дулааны цахилгаан станц төрийн өмчт компани Шижиргоо компани нэр дээрээс барилдадаг бүх аймгийн арзаг гатан зоригтой. Сумын гэрьяат нийслэлийн онцгой байдлын илтгэс. Улгаан бүхэн дэвжээний үг аймгийн урд заслан. За Бодис интернэшнл группийн бүх аймгийн урд зарсан Г.Өсөхбаярын Сүхбат 2 добад өгтөөрлөө. Сайхан бие хараатай бас харалж сайхан бие хараатай юм бөхөө. Улсын баяр наадам нэг удаа дөрөвдөвж 5 даванд улсын гарт гончиг дамбад өгшөрөөдсөн. Төв аймгийн баян дэлгэрсэн мөрөд Монгол Улсын өсгөдөр нэчин Бачдун аймгийн нэчин эрхэм баяраар 2 давлаа. Олорхан багнор үцэт компани дүнжингар бүхэн дэвжээний Хутгада гоё утгасанда. өсгөдөр нэчин жулуун бат. Зарахолос бяртай долдоо огтож үлдлээд. За зүүнлэн давуулсан хутгасанда цацлаа. За шуудагдж өргөө цацчихлаа. Халсан шуудаг нэрсэн сатаж орж ирээд авч байна. Бяртай хүнийг давуулаад буруутлаад аймгийн арцагаа тиэхөө. Сүлдэвийн дабар спортын ороод үнжингарав дэвчээний бүх аймгийн урс орсон эрдэнэ билгийн ууган баяр аймгийн арцагаа тиэхүүгээр 2 давлаа. Хурц орсон очир бат аймгийн арцагаан 7-2-ын барилдаан барьсуулаасалсаар л явна. Аймгийн арслан мөнх хоттой аймгийн зан ин хамглан. Аймгийн арслан зоригт батартай аймгийн зан даваасрум. Аймгийн арслан Батамгалантай аймгийн арслан түмэндээ барил бүх юм барилдаан 2-ын даванд аймгийн зан чүлтэн бунзагтай оноолтаарс 2 бүх юм барилдаан барьсан дөрөөгөө явна. Аймгийн арслан Өсөхбаяртай аймгийн арслан Баян мөнхөө. Аймгийн арслан Уртбаяртай аймгийн арслан Ганц хоожоо. Аймгийн арслан Мөнх Эрдэнэтэй аймгийн арслан Алтан шагаа. Аймгийн арслан Тулгатай аймгийн арслан Баярбаатар. Аймгийн арслан Иркэ Булантай аймгийн арслан Өсөхбаяр оноолт таарсан гараараа. За сөрж хутгаад Болгон аймгийн хишиг өндөрсөн мөрөд аймгийн арцаг төвшөндөгс улсын нэчин хишиг баатараар 2 давлаа. Улсын нэчиг хишиг баатараар давлаа. Савхан аймгийн цэцэн улсын мөрөд аймгийн арцаг жинтулг аймгийн арсан хашиватаар 2 давлаа. Чин долгоо эвд одоо бүхийн удамтай ээжийн талд аймгийн урд зарсан данхар аймгийн арсан чин зэрэг одоо бөгчүүд бий. Аймгийн арслан хашуутаар давлаа. Аймгийн баяр наадам 4 удаа Борнот аймгийн цагаан оволсон мөрөд аймгийн арсан ариун өмөрөн бүхийн барилдаан 2-ын даванд аймгийн зан давгсан буугийн бямсрынтэй оноолт арсан барилдаар орж гэлээ. Ховд аймгийн дээрсэн мөрөд аймгийн арсан балдир жамсын тайван аймгийн зан оргил баатартай оноолт арсан. Аймгийн урд зарсан Бэрекегийн барилдаан элэг үлсний барьсан дүрлээ. Сод Монгол группийн бүх аймгийн харцаг пүрв дөржтэй оноолт арсан элэг үлсний барьсан дүрсэн. За 2-ын давааны төгсгөлд аймгийн арслан Тулгатай аймгийн арслан Баярбаатар, аймгийн арслан Иркэ Булантай аймгийн арслан Өсөхбаяр, аймгийн арслан Бара уулын жавцсан байна дөрж Оюнгэрлийн Наранбаатар, ахаа дөргөө сууллаа давлаа. Дорногоо аймгийн айр гэсэн бариат даншиг транс компани Дорногоо аймгийн замын үүдийн төмөр замын ач хуудхангийн бүх аймгийн арсан мөнгө жиргэлийн бям бодорж Өврөн аймгийн баян өндөрсөн бүх аймгийн зам Батсайхнаар 2 давлаа. Сүрэн жавтай аймгийн арслан Адзаяа, аймгийн арслан Төрөмөнхтэй аймгийн арслан Хүрлсөх оноолт арсан байна гараарай. Аймгийн арсан ямаа бүх юм барилдаан 2-ын даванд аймгийн зан 5 гэрэлтэй оноолт арсан барьсуулаасалдаа дэвнэ. Савхан аймгийн яруу улсын мөрөд аймгийн арсан мөнгөтрийн хүү аймгийн зан 5 гэрэл. Монгол Улсын гавьяат суулжуулагч улсын нэчин атиауугийн шав. Хорцорсон Бэрек аймгийн арцаг бүрөвдөрж 2-ын барилдаан удааширч хаялцах барьсыг сонгож өрөлдөх гэж бодлолтой. Энэ барилдааны өдийн цэцэр ажиллаж байгаа улсын өсгөдөр нэчин Бүрэн Баатар нэчин шоо иж харагдана.
Баянгар аймгийн 2 бүхэн барилдаан 2-ын даваад олтаарч аймгийн расан батсан гэл аймгийн зам боён мөнх 2-ын барилдаан дэлгэцний баруун гарталд барилдалтай барилдаан үргэлжилсээр юм. Завхан аймгийн сонгон сумын бүх аймгийн расан Баатар урмын Г.Батрын барилдаан эдэг үлсний барьсан дурсан. Хурцарсан бэрээкэг бүр тойруулаад алсын сүвний барьсан сонгор сугны барьсан сатгаа бариад тойруулаад аймгийн харьцаа бүр өдөрч. Бэрээкээ бол өөрөө баруун талтай бүх бүр өдөрч зүүн талтай. Зүүн гарлаараа давуулаа бариад урсан бүр өдөрч. Зайлаа давлаа. Зүүн талдан гоё зайлаа. Болгон аймгийн сайхансан Ариата. Сод Монгол группийн бүх аймгийн харьцаа бүр өдөрч аймгийн хурцарсан бэрээкэгээр 2 давлаа. Том бөхчүүдтэй сайн бариаддаг бөхтөө бүр өдөрч. Ерөн л ус дав сайтай бөхөө. Баруунда улсын барьсан зүүн талдаа ганцхан босгож зайлаад бүхэн гүйцэж байна. аймгийн расан Г.Батрын барилдаан элэг үлсний барилдаан барилдаан үргэлжилсээр юм. Г.Баруун Г.Батар, Баатар хүрүүн Г.Батар гэж 2 Г.Батар аслан байна. аймгийн расан яма аймгийн зан 5 гэрэл 2-ын барилдаан барьсан дөрэггүй л баруун талдан хавир адмашиглаа. Ховд аймгийн манхансан мөрө темплан компани бүх аймгийн расан монкод бүх юм барилдаан 2-ын даванда аймгийн зан инкамаглантай нолтаарсан. За гарын зэрүүлтэд дахимдаа дутуудлаа элэг усны өрсөн дээрээс духтраад дутуудж байна аймгийн өрсөн бат сайхан. аймгийн өрсөн батам гаруй бүх юм барилдаан 2-ын даванд аймгийн зан даваа адарч тоонолтаарч. Болгон аймгийн 3 болгосон мөрөд болгон анда бичээнийх аймгийн зан даваа адарч батам гаруй урсалтай барилдаж байна. аймгийн өрсөн Баярбаатарын даванд аймгийн өрсөн тулахтай тоонолтаарсан барилдахаар орж гэлээ. 2-ын давааны төгсгөл дээр бол нэлээд олон аймгийн арслангууд хоорондоо нугарч барилдахаар болсон. аймгийн зан даваа адарч элэг үлсний барьсан нэг баруун онгон суугаад туудлаа аймгийн арсан батам гарав 2-ын барилдаан. аймгийн расан түмэндээ барил аймгийн зан жилтэн бонцог 2-ын барилдаан барьсан дөрэгөө нараар нашаад мордлоо. Обс аймгийн баруун тронс Мария Токин обсноор гал имбок аймгийн зан түмэн завхан аймгийн арсан Г.Батбаяраар 2 давлаа. аймгийн баруун тронс Мария Тосноор дэвжэнийх аймгийн зан очротын түмэн завхан аймгийн арсан Г.Батбаяраар аймгийн арсан урт 2 аймгийн арсан ганц очтой нолтаарс 2-ын барилдаан барьсан дөрэгөө юмна. Сохватар аймгийн онгон смэрдөх аймгийн арсан Ямдаржин Г.Өсөхбаяр аймгийн арсан Эрхий болооноор 2 давсан барилдааныг харууллаа. даваа даржин гарын талч хаж магадгүй барьсан дөрсөндөө бай. Барьсан ширн хамаагүй хориггүй шухуулж үрэлдээд байх юм бадам гараа урслан.
аймгийн арсан Батамгар аймгийн зан даваа адарж хоёрын барилдаан сэнжигний барьсан дүрлээ. Сэлэнг аймгийн арсан Г.Батбаярын тулаг аймгийн арсан Насан зогтын Баярбаатар хоёрын барилдаан сэрүү байдлаас тулсан байдалтай барилдаа өргөжсөөр явна. Сайн Ховд аймгийн Манхансан мөрөд имплант компани бок аймгийн арсан Монкод Сод Монгол группийн бок аймгийн зан инкем олонтой барилдаж байгаа. Аймгийн арсан нэргүй үерийн эрдэн чулуун бүхийн барилдаан хоёрын даваанд аймгийн арсан хүдэр болгохтой онолтой арсан барилдахаар орчглээ. Цэнхэр зүдэг цэнхэр шуудагтай барилдаж байгаа. Төв аймгийн өндөр ширээдсэн мөрөд аймгийн арсан дор чандын хүдэр болго. Аймгийн арсан сайхан жаргал бүхийн барилдаан хоёрын даваанд аймгийн арсан гам баттай онолтой арсан. Саардны гарч өргөж гарч ирээд авч байна. Архангай аймгийн хараарнсан Мариа Цэцэгчийн 16 дугаар ангийн бок аймгийн арсан оюун гэрлийн Наранбаатар аймгийн арсан тогтох жаргалаар 2 довлаа. Улс аймгийн арсан тогтох жаргалаар 2 довж байна. Сангэрч 2018 онд Архангай аймгийн Баярын наадам зориулсан аймгийн арсан Наранбаатар. За хонгоддод Дархан аймгийн Шарын голс мөрөд аймгийн арсан нэргүй үерийн эрдэн чулуун довлаа. Аймгийн арсан хүдэр болгов төвшрөөдлөө. Шарын гол хувьцаат компани Харин группийн бүх аймгийн арсан эрдэн чулуун довлаа. Аваргын аймгийн арсан Наранбаатар Дорнод аймгийн Болгон сумын бок аймгийн арсан шин зэрэгтэй онолтой арас хоёр бүхэн барилдаа Г.Өсөхбаяр барьцтай талбай голж байна. За Дорнод аймгийн арит Дорнод гурал группийн бок аймгийн арслан төр мөнхийн барилдаан саялгсан дор өнгөрлөө. За охин аймгийн өргөн сумын гэрээ тэлчин спортын хороо Говьянгай мэбэл компани бүх аймгийн арсан Бүрвэгийн Г.Өсөхбаяр 2 довоод өгтөөрлөө. Аймгийн арсан Баян Монкор 2 довлаа. Аймгийн арсан Эрдэнэтбутын нэм аймгийн зан лавг гэрэл 2-ын барилдаан ухсыг Г.Өсөхбаяр барьсан дүрсэндээ. Савхан аймгийн Яраа улсын мөрөд Тух аймгийн зан лавг гэрэл эдэлс үндэсний бүхэн барилдаанаас гадна бүхэн чулуут барилдаанаар барилдадаг юм бөхөө. Аймгийн арсан Түмэндээ барил аймгийн зан чултан бонцог 2-ын барилдаан барьсадарлаа. Сайн чултан бонцгийн хувьд бол улс төрийн сайн барилдаг аймгийн сан. Аймгийн начин байхтаа бүр хөдөө гараад одоо бүр маламгтал малалж байсан бөхөө. За Зоригтбаатар нэг аймгийн арсан Зоригтбаатар аймгийн зан даваа асрынтай бүхэн барилдаан 2-ын даваанд онолтой арсан. Зоригтбаатар бол их хурдтай дээр нь ус мэхэндээ их таастай юм бөхөө. Тэсэр цайтай барилдадаг. Асрын 2-ын даваанд таарч барилдаж байна. Аймгийн арсан Г.Өсөхбаяр барилдаан 2-ын даваанд аймгийн арсан төр мөнгөтэй онолтой арсан барьсуулаасалдаа жибана. Өсгөл аймгийн шинэ өдөр сумын гэрээд Өсгөлийн өчтөн дэвжээний бүх аймгийн арсан сандаг дөрж Болгон аймгийн хотог өндөр сумын гэрээд аймгийн арсан цогт гэрэлтэй онолтой арсан сэнжигний барьсан төрсөн байна. Архангай аймгийн Далай сумын гэрээд хөлөг дэвжээний бүх аймгийн арсан Гамбат Говьяат аймгийн дэлгэр сумын гэрээд аймгийн арсан Түмэндээ барил аймгийн зан чултан бонцог 2-ын барилдаа Г.Өсөхбаяр барьцтай болоод авсан. Түмэндээ барил баруун талдаа нэг араар нь ордох гээд буцааж мушигчих гээд хуураад мушигчих гээд байгаа бололтой. Хүч үзэж байгаа. Аймгийн арсан Түмэндээ барил төв аймгийн Эрдэнэ сан сумын гэрээд аймгийн зан чултан бонцог 2-ын барилдаан талбайн голдоо өсөг Түмэндээ барил элэг өстэй өрөөд ус харагдана. Эгмэрүүн толгоороо тулаад мөрөгдсөн. За барьцаадарлаа. Аймгийн арсан Зоригтбаатар аймгийн зан даваа асрын 2-ын барилдаан тодорхой барьсан дэрээгүй явна.
За авсан ургалын бүх аймгийн арсан өрөлсөх дорнод аймгийн бүх аймгийн арсан төр мөнгөтэй 2-ын даваанд үжүүлсэн барилдаж байгаа. За суугатаа бариад авсандаа аймгийн арсан Зоригтбаатар аймгийн зан даваас төрөнгө. Болгон аймгийн орхон сумын бүх аймгийн арсан түмэндээ барил бүх барилдаан 2-ын даваанд аймгийн зан чөлтөн бунцогтой оноолтой арс 2 их барьсадарсан. Зүүн талд Монгол толгор хурдтай хонгороо дайрчж байна. Харин аймгийн батсан гэлсэн барил бүх үлэгтэй бичээний бүх аймгийн арсан батсхийн Зоригтбаатар аймгийн зан даваа сөрөнгөр 2 давлаа. Архангай аймгийн батсан гэлсэн сумын гавьяат алдаршсан. За Новд аймгийн буянсан барил бүх аймгийн арсаг Нямбарвын аймгийн арсан Нямбарвын батсайхан Хөвсгөл аймгийн тосон зөнгөл сумын бүх аймгийн зан даваа хүрлээр 2 давлаа. Аймгийн арсан тулгын барилдаан зүүн талаар анзуулгал аймгийн арсан Баярбаатартай 2-ын даваанд оноолтой арсан. За сайхан жиргэл арсан аймгийн арсан Г.Батбаяртай үжүүлсэн барилдаж байгаа. Монголын улсын барьсан дөрсөн. Хэнти аймгийн дэлгэр гансан барилд жилийн спортын хороо мөрөн даранс компани бүх аймгийн арсан Адсия аймгийн арсан сүрэнживар 2 давжээ. За Баянгар аймгийн арсан батсан гэлэн даваанд аймгийн зам боён мөнгөтэй оноолтой арсан. Зүүн талаар анзуулгал дан шуудагны барьсан дөржтэй. За Баярбаатарсан тойруулаш хадацсан. Солин аймгийн мэндэлсний барил онцгой ерөнхий газрын аваргач спорт орооны бүх аймгийн арсан Баярбаатар аймгийн арсан тулгаар 2 давлаа. Баярбаатар Солин аймгийн Сүхбаатар сумын гавьяат аймгийн арсан тулгаар 2 давж байна. аймгийн арсан Яма аймгийн зан 5 гэрэл 2-ын барилдаан талбайн зүүн талдаа хутгалаа. Аваргын аймгийн нарийн телсэн барилдах Монголын өвчтөн мөхийн дэвчээ Макс Группийн бүх аймгийн арсан 5 өдөрж Дорнод аймгийн арсан шин зэрэгээр 2 давлаа. аймгийн арсан 5 өдөрж аймгийн арсан шин зэрэгээр 2 давлаа. За аймгийн арсан түмэндээ барил аймгийн зан чөлтөн бунцэг 2 одоо баруун талаараа лавхан залгоод давхар шуудгын дөрсөн барьцтай байна. Аймгийн арсан Монкод аймгийн зан Инкамаглан 2-ын барилдаа Г.Өсөхбаяр барьсан дөрсөндөө Ховд аймгийн Манханс барилдах аймгийн арсан Монкод ягаан зодогтой барилдаж байна. За гарын гадуур нуурлаа бариад авсан барьсан Тахимдад туудлаа аймгийн зан Инкамаглан. Болгон аймгийн орхон сумэрия тух аймгийн арсан түмэндээ барил 2 давсан байна. Аймгийн зан жилтэн монцгийн баруун талдаа мохор донгорчжээ. Ховд аймгийн болгон сумэрия тух аймгийн арсан дор цэрэнгийн бадам гарав бүхэн барилдаан 2-ын даваанд аймгийн зан даваа даржиг өвдөшрөө дуулсан.
аймгийн орсон дөрмөнг аймгийн орсон хөрөлсөх хоёрын барилдаан. За дахин Баянгар аймгийн Баацгаанс мөрөдөг аймгийн зан давг самбогийн Бямбсүрэн Дорнод аймгийн орос ариун өмөрөнгөөр 2 довлаа. Тонгор нутаг дэвжээний өг аймгийн зам Бямбсүрэн Дорнод аймгийн орсон ариун өмөрөнгөөр 2 довлаа. Говьлт аймгийн орсон алтан шигаан даванд Архангай аймгийн орсон мөнх эрдэнэтэй барилдаж байгаа 2 үхэн барилдаан. Сайхан жиргал орсон аймгийн орсон Г.Батбаяр 2-ын барилдаан барьцаадарлаа. Харин аймгийн дэрэт мэриат үндэсний спортын гавьяат мастер Монгол Улсын даян аварга Нацагийн Жамьяны мэндэлсний 120 жилийн зориулсан Монгол Улсын аварга султнуудад хүндэтгэл үзүүлэх барилдаан 2-ын даваа өндөрлөг тийш хандж байна. Обс аймгийн дэс мэриат сэвсгчний 189 дугаар ангийн бүх аймгийн орсон авааны хөрөлсөх аймгийн орсон төрмөнкөр 2 довлаа. Баруун талаар анзуулгасан шуудган төрсөн барьцтай. Баянгар аймгийн орсон Батсангал аймгийн зам Буймөнх 2-ын барилдаан барьцаадарлаа. За аймгийн орсон аймгийн зам 5 гэрэл 2 мөн одоо шуудагнаас дан шуудагнаас хорилт харуулж явах шиг байна. Харин аймгийн орсон мөнх эрдэнэ Говьлт аймгийн орсон алтан шигаан 2-ын барилдаан барьцаадарлаа. За аймгийн зан 5 гэрлийн барилдаан. За аймгийн орсон эрдэнэ нутгийн Нямаатаа нолтаарсан төрсэн аймгийн зам 5 гэрэл зүү игмрүүн толгоороо тулаад Тэмбэлэн гамбаны өг аймгийн орсон мөнхөд аймгийн зан инкэмгэлэн 2-ын барилдаан барьцаадарлаа. тулж өрөлтөдөг онцлогтой юм бүх байгаа. Лав гэрлийн хувьд бол баруун онгор шуудагны барьцтай игмрүүн толгоогоор мөргөө бариад авсан барьцтай барилдаа өргөжилж байна. Харин аймгийн ашаатсан мэриат алдаршсан спортро рок гранд компани бүх аймгийн орсон балжинымын мөнх эрдэнэ зэнгэр шуудагтай барилдаж байгаа. Аймгийн зам Буймөнх аймгийн орсон Батсангал бол хаялцах барьцыг сонгож барилдах гэж байгаа юм байна. За том барайд дараа барайд авлаа. Аймгийн орсон ганц очоо. Завхан аймгийн завхан мандалсамын бүх аймгийн орсон урт үерийг том барайд дараа барайд авсан. Намхан наруутай хүнд бол одоо том барайд дараа болно гэдэг урт үерийн хувьд бол ихэд хэцүү үедээ бас. За 2-3 жотаа сэжих гэдэг оололтой ганц хож ирсэн бол хашир арслан улам барьцаа лавшруулна да. Харин аймгийн орсон мөнх эрдэнэ баруун талдаа зайлж хавираад буцаагаад голлоо түрээд арчсан. Аймгийн орсон мөнх эрдэнэ аймгийн орсон алтан шигаагаар 2 довлаа. Хэнти аймгийн бэндэрс мөрөд хилчин спорт орооны бүх аймгийн орсон гүрзулын ганц хож. Завхан аймгийн завхан мандалсамын бүх аймгийн орсон урт үерээр 2 довлаа. аймгийн орсон ганц хож. Завхан аймгийн орсон урт үерээр довлаа. За Баянгар аймгийн Баянговс мөрөдөг аймгийн зам Бямбагийн Буймөнх довлаа. Аймгийн орсон Буймөнх аймгийн зам Буймөнх төрсөн ах 2 бүх
2009 онд байдаг байх Баянгар аймгийн хаан баяр наадамд 2008 онд Баянгар аймгийн хаан баяр наадамд ах トゥ хоёр одоо үзүүр төрөнд үлдсэн. За Улсын аймагт одоо улсын ярцаг баасан хүүд ах мягмар живтайгаан бас одоо аймгийн золтой байхдаа уйлааны үзүүр төрөнд үлдэж байсан. 1994 онд Хэнти аймгийн наадамд аймгийн арсан Базаргүрийн оюун болд аймгийн зам Базаргүрийн Олзбат гэж одоо төрсөн ах トゥ хоёр бохос аймгийн баяр наадмын үзүүр төрөнд үлдэж байсан. Ийм тохиолдлыг ховорхон байдаг. За Г.Батбаяр бол өөрөө барьцсан гоож барилдаж байна. Аймгийн арсан жаргалуу дараар нашаад мордлоо. Барьсаллаа. За сууллаа. Гоё сууллаад цөмөрсгсөл дээр нь суулаад. Савхан аймгийн яруу улсын Мариат аймгийн зан лавг гэрэл давлаа. Өмнөг аймгийн арсан Ямаагаар хоёр давлаа. Яруу улсын Мариат аваргын тэмрэндээ сургуулийн бүх аймгийн зан лавг гэрэл. За Монгол Улсын гавьяат жуулах шуран барилдаан толсын чин IT өвгийн шав аймгийн зан лавг гэрэл. Үндэсний бүхийн барилдаанаас гадна ч одоо бас бүхийн чөлөөт барилдаанаар сайн барилддаг. Ийм бөхөө. Дотоодуулаад Монголд. За мөн ч одоо мэхэнд их үлддэг дээ. Аймгийн зан инкам болонгийн хувьд одоо аймгийн зан инкам болонгийн талаар барьсан гэж барилдан. Аймгийн арсан сайхан жаргал аймгийн арсан Г.Батбаяр хоёрын барилдаан удааширч Г.Батбаярын талаар одоо аялал барьсан сонгож өрөлдөх боллоо. Барилдааны 3-ын даваанд улсын арсан оюун болд улсын арсан бүрөөдөг улсын зан Г.Өсөхбаяр улсын зан зориулсан болд улсын харцагт гэрэл Батөлзий Бадарч Мөнгөн Баатар бэгд сүрэн нарыг ирж барилдах өхөн амлаж явахыг ирж байна. Г.Батбаяр бол одоо өөрөө аялал барьсан сонгож өрөлдөх харуулсан Г.Батбаяр бол вертайларсандаа Араар нашаад мордсон урагшаа хөнтөрч гол мордчихж байна. Болгон аймгийн сайхан сумын бүх аймгийн арсан Г.Батбаярын Г.Батбаяр давлаа. Аймгийн арсан жаргал батвдаг широодлоо. Болгон аймгийн Монгол Улсын сод Монгол группийн бүх аймгийн зан инкэм болон аймгийн арсан Мөнхотоор хоёр давлаа. Болгон аймгийн сайхан сумын Рият болгон хандавж төшиг багны компани сайхан жаргал арслан Г.Батбаяр хоёрын барилдаан удааширч Г.Батбаярын талаар одоо аялал барьсан сонгож өрөлдөх гэж байна. Барилдааны талбайд аймгийн арсан Г.Батбаяр аймгийн арсан сайхан жаргалаас барьсан гэж байна. Энэ хоёр өхөн барилдаанаар өхөн барилдааны хоёрын даваа өндөрлөн. Үндэсний спортын гавьяат мастер Монгол Улсын даян аварга Нацагийн Жамьянгийн мэндэлсний 120 жилийн тахимдаж яваад өөрөнд орон сунаад орн орчлоо одоо. Оволт аймгийн дэлгэрсэн мөрөд аймгийн арсан сайхан жаргал аймгийн арсан Г.Батбаяр хоёр давлаа. Оволт аймгийн дэлгэрсэн Мариат сүлд спортын хороо UB ойл компани бүх аймгийн арсан сайхан жаргал Архангай аймгийн арсан Г.Батбаяр хоёр давлаа. Эрхэм мөндөд үзэгчдээ үндэс очтоо Архангай аймгийн цагир сумын угуул үндэсний спортын гавьяат мастер ардолны хон дундуг Buur хэмээн алдаршсан Монгол Улсын даян аварга Нацагийн Жамьяны нэрэмжит улсын аварга цолны хүндэтгэлийн барилдааныг тохиолдуулан манай алдарт бүх Жамьян аваргын одоо өр хөөгтүүд аж ахуй шилжээний нарын зүгээс Монгол Улсын аварга цолтой өгчүүдэд хүндэтгэл үзүүлэхэд бэлэн болсон байна. Ингээ Монгол өхөн өргөөний